За, юу гэсэн guys, өнөөдөр болохоор бид нар сая авсан mock test-ийн анализыг хийх байгаа тий. За тэгээ мэдээж хэдлээ эхний хэсэг буюу тооны машингүй хэсгээс нэхлээд хийцгээе тий. За нэгдүгээр болгоно дээр бол ерөнхийдөө зөвөр илэрхийлэл бодлого байсан шүү дээ тий. За тэр нь юу вэ гэхээр 5x дээр нэмэх нь 6 тэнцүү 10 гэдээ өгсөн бол 10x дээр нэмэх нь 3 ямар утгатай вэ гэсэн тий. За тэнгууд за мэдээж энэ чинь x-ийг олчж болно тий 6-гаа нөгөөж гаргаад 5x-ийн зү 4 гээд 4-өөсөө x болохоор 5-ны 4 гээд тэгээ буцаагаад оруулж болно. За өөрөөр яаж амархан аргаар хурдан ажиллах вэ гэхээр би бол шууд ямар байна гэхээр шууд 2-оор үржүүлчмээр байгаа байхгүй 5x дээр нэмэх нь 6-гаа. Тэгэхээр 2-ыг үржүүлэн 5x дээр нэмэх нь 6 тэнцүү 20 болно шүү дээ. Энэ чинээс хоёуланг нь 2-оор үржүүлэх хэрэгтэй шүү дээ тий. Мэдээж нэгтлийг нь үржүүлчихэд тэнцүүлэхгүй. За тэгэхээр энийгээ бодох юм бол энэ чи болох вэ гэхээр 10x дээр нэмэх нь 12 тэнцүү 20 болно тий. За энэ чинээс болохоор бид 10x нэмэх нь 3-ыг олчихсон юм чи 9-ийг нөгөөчөө гаргачих юм бол 10x дээр нэмэх нь 3 тэнцүү 20-оос хасдаг нь 20-оос хасдаг нь болох вэ гэхээр 9 болно шүү дээ. 9-ийг мэдээж энэ дээр хасагдсан чинь эндээ бас хасах ёстой байх ёстой. За 20-оос нь 9 чинь өөрөө 11 болно гээд зүг арай нь болохоор C арай болно гэсэн үг дээр бодлого. За амархан байна тий. За 20 дахь болохоор ерөнхийдөө бид систем төчлөг өгсөн систем төчлөлийг бодоод x-ийг хариуг олох хэрэгтэй байгаа. За тэгээ систем төчлөлийг бидэрт боддог зөндөө арга байгаа тийш орлуулах эсвэл eliminate хийх энэ гэх мэт зөндөө арга байгаа. За энэ дээр бол би ямар нэг гэхлээр за x-ийг зүгээр олчээ те. Энэ төчлөөс x-ийг олчээ. Тэгэх юм бол юу болох вэ гэхлээр x тэнцүү хасах хэрэг мөн үү? Y-ийг нөгөөч гаргачаар x чинь өөрөө хасах хэрэгтэй болчих штэ. За энэ чэнэс буцаагаад би x-ийг орлуулчих юм бол тэр 3x-ээс 2 дээр орлуулчих юм бол 3x-ээс хасдаг нь 2y ч өөр юутай тэнцэх вэ гэхлээр хасах 3y-ээс хасдаг нь 2y буюу эн чинь өөрөө хасах 5y болно гэсэн үг шүү дээ. Тэгээ эн чинь тэнцүү 10-тай тэнцүү гэхээр өмнөөс y нь болохоор юу болох вэ гэхлээр y тэнцүү хасах 2 болно шүү дээ. Хас 5-д нь мэдээж хуваагаад өгч шүү дээ. Тэгэхээр хасах 2 гарна гэсэн. За y олсон юм чи одоо x нь болохоор юу вэ гэхлээр хасхасгын нэмэгтэй буюу тэр дээдлийн энэ дээр орлуулж байгаа шүү. За y-ийг орлуулж гингууд хасхасгын нэмэх болоод x нь болохоор нэмэх 2 болчих шүү дээ. За тэгэхээр бидний зөв хариу бол 5 хасах 2 буюу B хариулт байна гэсэн үг. 2 дугаар бодлого. За бас амархан тий. За 3 дахь нь за нэг landscaping company байсан юм байна. Тэгээд тэр нь болохоор нийт ингээд ажлынх нь нэг юугаа хөлсөө болохоор ийм expression буюу илэрхийлэлээр боддог юм биш үү тий. За энэ дээр болохоор энэ нь болохоор hidden landscapers байгаа нь тэгээд ээж цаг ажиллаж байгаа нь тэнгуүтээ энэ болохоор нийт hidden landscapers байна гэдгийг нь илэрхийлж байна тий. За тэгвэл энэ дээр болохоор 12 нь юуг илэрхийлэх вэ гэж байна шүү дээ. 12-ыг хамгийн зөв яасан нь юу вэ гэдэг. За тэгэх юм бол бидэрт ямар ч сан энэ буюу энэ landscapes-ыг H-ээр үзүүлэхээр чинь нийт тэр ажилласан цаг нь гарч ирж шүү дээ. Тэгээ 12-оор үзүүлэхээр чинь ерөнхийдөө бол бидэрт нөгөө нэг цагт тэр нэг landscaper хэдэн доллар ажиллаж байна гэдэг нь тэр урталтаа байгаа коэффициент нь бол таарж байгаа байхгүй. Тэгэхээр энийг хамгийн зөв илэрхийлсэн нь болохоор A хариу буюу ерөнхийдөө бол 12 долларыг тэр нэг landscaper нэг цаг ажиллахад яадаг гэсэн charge хийдэг гэсэн үг тий. За тэгвэл BCD-ийг бас харах юм бол minimum of toll landscapers гэдэг за ерөнхийдөө бол худлаа юмуд байна тий. 12 цагаар 12 доллараар цаг боломж нэмэгддэг гэх мэтлээ ингээд шал өөр юмуд яриад шүү дээ тий. За тэгэхээр 3 дээр бол хамгийн зөв нь болохоор юу гэсэн бэ гэхээр A хариулт буюу тэр 12 болохоор нэг landscaper нэг цагт хэдэн доллараар ажиллаж байгааг нь харуулж байна гэсэн. За дөрөвдүгээр бодлогоор бид нар болохоор яасан бэ гэхээр энэ тэгштгэл одоо илэрхийллийг зөв одоо тэнцүү хувиргасан аль нь вэ гэж асууж байгаа шүү дээ. За тэгвэл бид нар харах юм бол нөгөө нэг А-д нэмэх нь B квадратаар ашиглаад байгаа. Энэ квадрат хэд болох вэ? Энд чинь өөр юу болох вэ гэхээр А квадратаар нэмэх нь 2AB нэмэх нь B квадрат болж таарна шүү дээ, тий. За тэгвэл энийг харах юм бол яг тийм байгаас 3А квадратын квадрат байна энэ ч өөрөө 9А гэдэг чинь. Тэгэхээр 3А квадратын квадрат авч энэ байгаа юм байна. За тэгээ ард талд нь болохоор нэмэх нь 2B квадратын квадрат шүү дээ. За энийг задлаад үзээрэй яг адилхан арах хэрэгтэй шүү. 3 2-ыг үржүүлэнгүүт 6 олон дахиад 2 үржүүлэнгүүт 12А квадрат B квадрат буюу тэр голын тан гарч ийн. Тэгээ голдоо болохоор мэдээж 3А квадрат хорилцохтой болохоор 3А квадрат 2B-ийн квадрат байх хэрэгтэй гэдэг чинь 9А квадрат А-гийн 4 зэрэг 9B 4B-ийн 4 зэрэг гээд бид нар яг олох жоон зүй гарч ирсэн тий. Тэгэхээр энийг харуулсан болохоор A хариулт буюу 4 дээр A хариулт байна гэсэн. За 5 дахь бодлого. 5 дахь бодлогоноор бид нар бас ерөнхийдөө бол тэнцэтгэл өгсөн тэнцэтгэлээс x тэнцүү 7 гэдэг k-гийн утгыг олоо гэж хэлсэн тий. За тэнцэтгэл нь болохоор энэ тэнцэтгэл байна шүү дээ тий. За энэ чинь харах юм бол бид нар x-ийг нөөж гаргачих юм бол язгуур доор
2 k квадрат нэмэх нь 17 тэнцүү юу вэ гэхээр зүгээр л x болчих ш. Тэгээ энэ хоёрыг квадрат шилжих юм бол 2k квадрат нэмэх нь 17 тэнцүү x квадрат. За би k квадратаа олчих юм бол энэ чинь k квадрат тэнцүү x квадратаас хасдаг нь 17 хуваах нь 2 болно шүү дээ, тий. За харж байгаарай, хасах 17-ыг нөгөөж байгаараа хасах 17 болгох чинь тэгээ энэ үржих нь 2-ыг нөгөөж байгаараа бас хуваах нь 2 болгож байгаа шүү. За тэгээд энэ дээр болохоор бидэрт юу гэж гисэн бэ гэхээр x нь 7-тэй тэнцүү гэж гисэн шүү дээ. X нь 7-тэй тэнцүү чинь 7-оор үржлэхээр 7-ийн квадратч өөрөө 40-ээс хасах нь 17. Тэгээ хуваах нь 2 буюу энэ чинь өөрөө 32-ыг хуваах нь 2 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи 16 байна гэсэн үг. За тэгээ k квадратч 16-тэй тэнцүү гэж k бол энэ чинээс шууд 4-тэй тэнцүү гаргаж чинь тий. За тэгэхээр бид нар зөв хариу нь бол C хариу байна гэсэн 5 дээр C хариу. За бас амархан бодлого байсан. За 6 дээр. 6 дээр бидэрт юу гэсэн бэ гэхээр нэг 2 шулуу өгсөн байгаа юм байна тий. L болон K шулуунууд нь хоорондоо параллел бол P ямар утган дээр байх вэ гэдэг чинь шүү дээ. За энэ дээр бол би шууд төсөөтэй гурван ашиглачмаар байна. Төсөөтэй гурван юугаар тий. Тэгэх юм бол харах юм бол одоо энэ чинь 2, энэ чинь 5 тий. Энэ чинь болохоор 4, энэ чинь болохоор за нэг x байх хэрэгтэй шүү дээ. Энэ чинь бол p-г утга байх хэрэгтэй тий. X ч өөрөө тэнцүү p гэсэн үг шүү. Энэ нь бол p гэсэн үг тий. Яг л урт нь тэгж шүү дээ тий. P тэг гэдэг чинь x нь p, тэг нь болохоор y-ийн утга буюу энэ дэр байна гэсэн үг. За тэгээд 4, 2 гэдэг чинь энийг харах юм бол за энэ хоёр параллел юм чинь мэдээж энэ өнцөг энд гарч ирнэ. Энэ өнцөг болохоор энэ гарч ирнэ шүү дээ тий. Тэгэхээр энэ хоёр гурвалжин бол төсөөтэй гэдэг нь шууд ойлгомжтой харагдана гэсэн үг. Ойлгомжтой харагдаж байгаа. За тийм чинь мэдээж талуудынх нь харьцаа тэнцүү гэхээр энэ талыг энэ талд харьцуулсан харьцаа нь болохоор энэ талыг буюу энэ одоо энэ талыг энэ талд харьцуулсандаа тэнцүү гэсэн үг болно шүү дээ тий. Тэгэхээр бид л юу гэж болох вэ гэхээр 4-ийг хуваах нь 2 буюу за энэ доотлын O тэмүүтээ за энэ цэг 2-ыг O энэ A шулууны тогтолж байгаа цэгтэй харьцуулсан тэнцүү юу вэ гэхээр одоо энэ томьёогоо тий дахиад O энэ P хүртэлхийг буюу за манай x шүү дээ, энэ чинь манайхаар x. Тэгээ хуваах нь буцаагаад нөгөө талд нь энэ 5 байгаа юм чинь 5-д нь харьцуулсан гэсэн үг шүү дээ. 5-д нь харьцуулсан хооронд тэнцүү. Энэчээс x тэнцүү юу болох вэ гэхээр энэ чинь 2 5-аар үржүүлэхээр 10 болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр манай x-ийн утга нь өөрөө p-тэй тэнцүү байх юм чинь d хариулт буюу 10 гэж гарч иж байгаа гэсэн үг шүү дээ. За 6 дугаар бодлого 10. За 7 дугаар бодлого. За 7 дугаар бодлогон дээр бид нарт ямарсан за нэг ийм тэнцэл өгсөн. Тэгээд энэчээс a дээр нөхөн b тэнцүү 2 бол a-аас нь b-ийн утга юу вэ гэж тэ. За тэгэхээр зэрэг хооронд нь хувааж яхад яадаг вэ гэхээр хасдаг тэ. Одоо энэ чинь цаашаа юу гэж хэлэх гэхээр a-гийн 2 зэрэг хасах нь b квадрат тэнцүү x-ийн 16 зэрэг тэ. Тэгэхээр x-ийн a квадратаас b квадратын тэнцүү x-ийн 16 тэнцүү юм чинь энэчнээс a квадратаас хасдаг нь b квадрат тэнцүү 16 гэж болно шүү дээ. A квадратаас b квадрат ч өөрөө юу гэж задардаг вэ гэхээр a-гаас нь b гүйждэг нь a дээр нөхөн b гэж задардаг шүү дээ. За энэ чинээс бидэрт a дээр нөхөн b-г нь 2 гэж өгсөн юм чинь юу вэ гэхээр a дээр нөхөн b нь угаасаа 2 юм чи a-гаас нь b мэдээж үржүүлэхээр 16 гарч байгаа хэрэгтэй гэхээр 2-т хуваач гэсэн үг шүү дээ. 16-г хуваах нь 2 чинь манай a-гаас нь b болно гэсэн. За энэ чинь тэнцүү 8 болно шүү дээ. За тэгэхээр зөв хариу 8 байсан байна гэсэн. 7 дугаар бодлого. За 8 дугаар бодлогон дээр бид нар юу гэсэн бэ гэхээр аан заавал өнцгийг хэмжиж байгаа юм биш үү? Дегрисээр хэмжиж байгаа юм байна. Тэгээ энэ болохоор юу вэ гэхээр нүрийн гадаад өнцөг те regular polygon буюу нөгөө нэг одоо энэ чинь зөв олон өнцгтийн гадаад өнцөг болчиход байна шүү дээ те. За тэнгуут энэ ямарсан биднийх нь болохоор нэг number of sides буюу тэр нэг хэдэн талтайг нь хэлж байгаа юм байна. Хэдэн өнцгтэй хэдэн олон өнцгтэй бэ гэдгийг хэлж байгаа юм байна. Тэнгуүтээ энийг үржлэн А тэнцүү 360 гэдгээр болохоор бид нар тэр юуны олон гишүүнтийн юу өгсөн байна шүү дээ тий. Формулагийг өгсөн байна шүү дээ. Олон өнцгтийн формулагийг өгсөн байна. За тэнгуүтээ тэр нэг юуных нь зөв олон өнцгтийнх нь болохоор гадаад өнцг нь 50 градусаас их бол хамгийн ихтэй хэдэн градус хэдэн талтай байж болох вэ гэж асуусан шүү дээ. Хамгийн ихтэй хэдэн талтай байж болох вэ гэж асуусан. За тэнгуүт бидлээ харах юм бол энэчнээс бид нар А ч өөрөө 50-аас юу шүү дээ тий. А-га олчих юм бол бид нар 360-ыг хуваах нь энэ чинь өөрөө манай А болчин тий. А болчихно гэсэн. За тэнгуүтээ бид нарт А-г нь болохоор бид нар юу гэж гисэн бэ гэхлээр 50-аас их гэж гисэн шүү дээ. Тэгэхээр эн чинь юу болох вэ гэхлээр А 50-аас их юм чинь эн чинь мэдээж 50-аас их байна гэсэн үг байхгүй юу? 50-аас их байна гэсэн. За энэчнээс бид нар энийг олчих юм бол энэ нь болохоор хэдээс их вэ гэхлээр энийг нөөцөөр гаргаад 50-ыг нөөцөөр хуваачих шүү дээ тий. Тэгэхээр энэ 360-ыг хуваах нь 50-аас бага байна гэсэн.
360-ыг хуваах нь 50-аас бага байна гэсэн үг. За тэгээд 50-ыг нь хураачих юм бол эн чинь 50-ыг нь 360-ын юутай очих юм бол эн чинь нэг 7.2-тай гарч ш тэ. Тэгэхээр энэ нь бол 7.2-оос бага нэг чинь энэний дараа чинь хамгийн их бүхэл тооч өөрөө 7 гэсэн үг ш тэ. Тэгэхээр хамгийн ихтэй л 7 гэж олно. Тэгээд 7.2-оос бага юм чинь 7-оос дандаа бага байна гэсэн үг. Тэгэхээр зөв хариулт нь бол C гэсэн үг тэ. За зүгээр л тэгшгэлдээ орлуулж гэсэн үг шүү дээ тэ. Тэгшгэл буюу тэр нэг тэнцэтгэлтэй орлуулж байна гэсэн. За одоо 9-р бодлого тий. За 9-р бодлого. 9-р бодлогонор юу гэсэн бэ гэхлээр нэг x y план дээр болохоор 2 слоптэй слоп нь 2 байх тийм нэг шулуун болохоор 1.8 гэдэг цэгийг агуулсан. За тэнгуүтээ 2 дахь шулуун нь болохоор 1 2 болон 2 1 гэдэг цэгийг дайрдаг. За тийм бол 2 цэг AB гэдэг цэг дээр огтлцдог. Тэр 2 шулуун AB гэдэг цэг дээр огтлцдог бол A-д нэмэх нь B-д хэдвэ гэж хэлсэн шүү дээ. За тэгэхээр хэдүүлээ 2 шулууныхаа тэгшгэлийг олчээ. За тэнгуүт хамгийн эхлээд бид нар шууд юу байх хэрэгтэй вэ гэхээр y тэнцүү ямар ч сан AX дээр нэмэх нь B гэдэг чинь манай шулууны тэгшгэл байх хэрэгтэй шүү дээ. Ямар ч сан шулууны тэгшгэл байгаа. За slope нь 2 гэдэг чинь шууд за эхнийхээ юуныхаа шулууныхаа тэгшгэлийг бичих юм бол 2x дээр нэмэх нь B тэнцүү y байх хэрэгтэй тий. А нөрөө 2 байж slope нь 2 болно гэсэн үг шүү тий. За тэгвэл 1.8 цэгийг дайрдаг гэдэг чинь 1-ийг орлуулахаар 8 гарах хэрэгтэй гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр x-ийн орно 1-ийг орлуулах буюу 2-ыг үржих 1 x нэмэх нь b тэнцүү 8. Энэ чинээс болохоор b нь юу вэ гэхээр 6 гэсэн үг тий. За тэгэхээр эхнийх нь юуныхын тэгштгэл болохоор юу байна вэ гэхээр 2x дээр нэмэх нь 6 тэнцүү y гэдэг тэгштгэл байна гэсэн үг. Юуны тэгшгэлтэй шулууныхын тэгшгэл тийм байна гэсэн. За тэгвэл одоо нөгөө тэгшгэлийг олох юм бол нөгөө чинь болохоор юу гэсэн бэ гэхээр ямар ч y тэнцүү ax дээр нэмэх нь b гэдэг шулууны тэгшгэл байгаа. Тэн дээр 1-ийг орлуулгууд 2 гардаг гэсэн тий. Тэгэхээр 1-ийг орлуулж байгаа бол y тэнцүү y дээр 1-ийг орлуулна шүү дээ тий. Y дээр 1-ийг орлуулахаар юу болох вэ гэхээр шүү дээ. Y дээр x дээр 1-ийг орлуулад y нь 2 гарах хэрэгтэй юм чинь 2 тэнцүү энэ дээр 1-ийг орлуулахаар А-г 1-ээр үзүүлэх чинь 1 шүү дээ тий. А дээр нэмэх нь B. За нөгөө талаас 2-ыг орлуулахаар 1 гардаг гэж тий. А-ийн оронд x-ийн оронд 2-ыг орлуулахаар y-г 1 гардаг гэдэг чинь 1 тэнцүү 2А дээр нэмэх нь B гэсэн үг тий. За энэ чинээс энэ системчлийг бодоод AB-г олно гэсэн үг шүү дээ. За би амархан орлохын тулд зүгээр доотлогоос нь дээдлийг нь хасчих тий. Тэгвэл 1-ээс 2-ыг хаснаа гэж чинь хасах 1 тэнцүү 2-аагаас А хасгаар А болно. B-гээс B хасгаар 0 ч шүү дээ. Тэгэхээр А нь хас 2-1. За нөгөө талаас энэ чи юугаа орлуулчих юм бол А-га орлуулчих юм бол энэ чи хас 1 болоод хас 1-ийг нөгөөж гаргачих юм бол 3 тэнцүү B гэдэг юм болчихно гэсэн. Тэгэхээр тэрнийхэн шулуун нь болохоор ямар ч зүйл байна гэхээр AX дээр нэмэх нь B энэ чинь Y тэнцүү хасах 1 гэдэг чи өөрөө X-ээр үзүүлэх хасах X болчихно. За нэмэх нь юу вэ гэхээр B чи өөрөө 3 шүү дээ тий. Тэгээ B-ийн оронд 3-ыг тавьчихна гэсэн. За тэгэхээр 2X дээр нэмэх нь 6 тэнцүү y гэдэг шулууны тэгштгэл нөгөөд нь болохоор y тэнцүү хасах x дээр нэмэх 3 гэдэг шулууны тэгштгэл гарч ирж байна гэсэн. Энэ хоёр дээр. За энэ дээр зөндөө ярьсантай огтлж байгаа цэгийг яаж олдог вэ? Огтлж байгаа цэгийг яаж олдог вэ? За яаж олдог вэ гэхээр хооронд тэнцүүлдэг тий. Хооронд тэнцүүлдэг. За би ийшээгээ бичлээ шүү. За ийшээгээ бичлээ шүү. Энэс ийшээгээ. За тэгвэл энэ хоёроо тэнцүүлчингүүд юу болох вэ гэхээр y тэнцүү хасах x дээр нэмэх 3 гэдэг чинь бас y-гээр тэнцүүлнэ шүү дээ тий. Тэнгүүд энэ чинь өөрөө 2x дээр нэмэх нь 6 юм чаа. 2x дээр нэмэх нь 6. За энэ чинээс би x-ийг олчээ. X-ийг энэ хасах x-ийг нөгөөж гаргаа 6-гаа нөгөөж гаргачих юм бол хасах 3 тэнцүү 3x гээд энэ чинээс x тэнцүү хасах 1 болно гэсэн. За энэ чинээс дахиад би энэ дээр хасах 1-ийг x-ийн оронд хасах 1-ийг орлуулад y-г олчих юм бол y тэнцүү хасгасан нэмэх болчихно. Тэгээд нэмэх 1 дээр нэмэх нь 3 гэдэг чинь өөрөө 4 болно гэсэн. Энэ хоёрын нийлбэрийг олно гэдэг чинь x дээр нэмэх нь y тэнцүү хасах нэмэх 3 болно гэсэн. 4-өөс систем 1 буюу 3 болно гэсэн. Тэгэхээр стер бол B хариултын зөв байна гэсэн. За тэгэхээр энэ бол жоохон явдалтай те ингээд нэлийн олон юу олж байгаа бодлого жоохон хэцүү бодлого байна те. Гэхдээ яг нөгөө гол цаатлын ухтгуунаа мэдж байхад бол энэ бодлогыг бодоход бол ямар ч асуудалгүй гэсэн. За 10 дугаар бодлого. 10 дугаар бодлогын болохоор юу гэсэн бэ гэхээр Y-ийн дандаа хас 1-ээс их буюу тэнцүү байх тийм юу тэгштгэл нь одоо юу нь аль нь вэ гэж те. Юу гэдэг лээ одоо функц нь аль нь вэ гэсэн үг те. За тэгэх юм бол энийг харъя.
нэг дээр болгоё хаа тий. Тэгэх юм бол би x дээр нэгэд тавьчих юм бол y тэнцүү хас 2 гарч болж байна тий. Тэгэхээр a хариулт нь бол биш ээ гэсэн үг. Ерөнхийдөө бол x чинь хамгийн утга нь y утга, хамгийн бага утга нь болохоор тэг шүү дээ тий. Тэгэхээр энэ бол биш гэсэн үг. За x квадратын бас хамгийн бага утга тэг юм чинь тгийг орлуулахаар хас 2 буюу b нь бол биш болчихно. За y дээр бол жигнэсээ би одоо энэ дээр ямар ч тоо орлуулсан y тоо гарна шүү дээ. Яагаад гэвэл энэ чигээр квадрат тий. X-ийн оронд ямар ч тоо орлуулсан энэ бол y тоо гарна. Тэгэхээр за энэ бол тгээс их юм байна зөв гэсэн үг тий. За y дээр болохоор би хасах хязгаарыг орлуулчихад энэ ч өөрөө хасах хязгааргүй болоод тэгэхээр энэ бол d бол бүр биш юм гэсэн үг тий. Тэгэхээр c хариулт нь зөв гэсэн үг. Гэхдээ энээр бол харахад бол хасах нэгээс ч биш дандаа тгээс их буюу тэнцүү байна гэсэн үг. Тгээс их буюу тэнцүү байна гэсэн үг. Тэгэхээр за 10 дээр c хариулт. За 11 бол бидний нөгөө нэг юу вэ те? Комплекстойгоо хооронд нь хувааж байгаа бодлого шүү дээ те. Тэр комплекстойгоо хооронд нь хуваахдаа яадаг вэ гэсэн бэ гэхэлэр шүү дээ. Хосмоор нь үржүүлдэг гэсэн шүү дээ. 5y хуваах нь 8 дээр нэмэх нь 2y байгаа. Энийг хосмоор нь үржүүлнэ гэсэн чинь доотлын хосмог юу вэ гэхэлэр 8-аас хасдаг нь 2y шүү дээ те. 8-аас нь 2y. Дээдлэлтэй болохоор бас ялгаагүй 8-аас нь 2y хуваад гэсэн чинь үржүүлчих хөстэй болно. 8-аас нь 2y. За энэ чинээс би бодох юм бол за 8-ыг ийшээгээ задлаа бодчих шүү дээ те. 8 3-ын 24 хасах нь 40i. Энийг бас ягангууд хасах 6i нэмэх нь 10i квадрат буюу за ерөнхийдөө бол цаашаа бодох юм бол энэ чинь хасахтай болчихно те. i квадрат ч өөр хасах нэмэртэй шүү дээ. За хуваах нь 8 дээр нэмэх нь 2i, үржил 8-аас нь 2i гэж чинь 64-өөс хасдаг нь 4 болох хэвээр. Гэхдээ i квадраттай юм чинь нэмэгтэй болоод эн чинь бол шууд b квадратаар нэмэх нь 2-ын квадрат болдог шүү дээ тий. Тэгвэл 8 64 2-ын квадрат чинь өөрөө 4. Тэгээд 64 дээр 4-ийг нэмэхээр 68 болно гэсэн үг. За тэгвэл одоо дээдлээ эмгэлчээ. Дээдлээ эмгэлчих юм бол 24-өөс эн чинь i квадрат чинь хасах юм чинь хасах нэг юм чинь хасгаар болно гэсэн үг. Тэгэхээр 14 энэ чинээс хасах нь 40 хасах нь 6 гэдэг чинь хасах 46i хуваах нь 68. За би бүгдийг нь 2 тугаад өгчингүүд 7-оос хасдаг нь эн чинь 23i доор нь хуваах нь 34 болчихно гэсэн үг шүү дээ. 7-оос нь 23i хуваах нь 34 тий. За энэс цаашаа задрахгүй тий. Тэгвэл энэ дээр зөв баг болохоор 34-ний 7 хасах нь 34-ний 23i буюу c хариулт байна гэсэн үг. 11 дээр c хариулт. Тэгэхээр яг нэг ярьсан шиг хосмогоор нь үржүүлээд тэгээд тэрнээсээ олно гэсэн үг шүү дээ. За 12 дугаар бол юу гэсэн бэ гэхээр нэг service rating-ийг нь болохоор энэ формулагаар хэмжиж байгаа юм байна шүү дээ тий. F нь болохоор non-variable views юм байна, reviews юм байна. За A нь болохоор unvariable reviews юм байна. За тэнгуүтэй энэ чинь болохоор бид нар F-ээр илэрхийлэх юм байна шүү дээ. Одоо энэ формулагаа F-ээр илэрхийлнэ гэсэн үг байхгүй. Энэ дэр бол R-ыг нь олцсон байна. Одоо бид нар F-ийг нь олно гэсэн үг. За энэ чинээс би энэ дээр нэмэх нь F-ийг нөгөөж гаргачих юм бол R-ыг үрждэг нь энэ дээр нэмэх нь F болно. Тэнцүү F болох хэрэгтэй шүү дээ. За энэ чинээс би хаалтан задлж идэх юм бол R N нэмэх нь R F болно. Энэ чинь тэнцүү юу вэ гэхлээр F болно гэсэн үг шүү дээ. За тэгээд яах вэ гэхлээр энэ чинээс бид F-ийг олох хэрэгтэй юм чи энэ F-ийг нөгөөж гаргаа ялгах чи тэгэх юм бол R N тэнцүү F-ийг гаргаад ялгчингууд F-ийг үрждэг нэгээс хасдаг нь R тий. Нэгээс тэр R-ыг нөгөө чи гараад хуваачингууд юу болох вэ гэхээр R N-ийг хуваах нь нэгээс хасдаг нь R гэсэн үг тий. Энд чинь бол манай F байна гэсэн үг. За тэгээд зөв хариуг нь харах юм бол R N нэгээс тэр R буюу B хариулт нь зөв байна гэсэн үг тий. За 12 дугаар бодлого B хариулт. За 13 дугаар бодлого болохоор ерөнхийдөө бид кавлаж өгсөн байна шүү дээ тий. Кавлаж дээр тэнгуүтээ энийг хангах эмийг олоо гэж байна. За тэнгуүт бүгд 2-ын үржилгүүнтэй байгаа чинь би шууд бүгдийг нь 2-ыг хаалтс гаргаж идэх юм бол m квадрат хасах нь 8m нэмэх нь 4 тэнцүүдэг. Би зөв эхлээд яагаад хаалтс гаргаж чийдэг байгаа гэхээр амархан хураачин тэгээд дээрэс нь үржих нэг яг шийдвэрүүдийг нь олоход дискриминант энэ төр олоход нэг өндөр их тоо бодож зовоохгүй амархан бодож болохоор шууд эхлээд 2-ыг нь ялгаад тэгтэн тэнцүү байх хэрэгтэй юм чи 2-ыг нь шууд хайчаад байгаа шүү. За энэ чинээс дискриминантыг олох юм бол дискриминант нь юу лээ? 8-8-ын 64 хасах нь юу буюу 4AB 4AC буюу 4-4-ийн 16 болно гэсэн. За энийг бодох юм бол эн чинь 48 уу те 48 болно гэсэн үг шүү дээ. За тэгээ бид нар юу болох вэ гэхээр x1 x2-ыг олох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр x нь тэнцүү юу гэдэг вэ гэхээр хасах b буюу 16 дээр нэмэх хасах за 16 чи өөрөө болцсон шүү дээ. Энэ дээдлийнхаа бодож болно шүү дээ. Тэгэхээр шууд 8-аар бодчих юм байна те. За 8 дээр нэмэх хасах
язгуурын доор 48 те. Хуваах нь аач өөр байх гоо юм чинь зүгээр хуваах нь 2 болно гэсэн үг. За тэгээ энийг бодчих юм бол энэ чинь 4 дээр нэмэх хасах язгуурын доор 48 чинь өөрөө энэ дээр 4-ийг хаалтаас гаргачих юм бол юу болох вэ гэхээр язгуур дээр 12 үлдэн шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө шууд 16-г хаалтаас гаргаад 4-ийг урталтан гаргаад 2-т нь хувачих юм бол урталтаа 2-той тэгээ язгуур доор 3 үлдэн шүү дээ. За 48-аас 16-ыг нь хаалтаас гаргаж язгуураас гаргаж байгаа шүү. За тэр нь болохоор 4 болно. 4-ийг буцаа 2-т хувааж 2 болно. За тэгээд энэ дээр нэмэх хасах 2 язгуурын дээр 3 байна гэсэн үг шүү дээ. За тэнгууд бид нар нийлбэг болсон юм шүү дээ. Энэ хоёрыг хангах шийдвэрийн нийлбэг болно. За бид үл одоо 4 дээр нэмэх 2 язгуур доор 3. Тэгээ нэмэх нь 4 дээр 4-өөс хасдаг нь 2 язгуур доор 3. Тэ энэ хоёрын чинь нийлбэр байх хэрэгтэй шүү дээ. 2 шийдийнх нь нийлбэр. За тэнгууд хас 2 нусч чинь тэгээд нийлбэр нь болохоор 8 болж штэ. Тэгэхээр зөв хариулт нь бол D хариулт байна гэсэн үг. 13 D хариулт. 14 дэх бодлого амархан бодлого байсан. Тэр нь юу вэ гэхээр за энэ нэг radioactive substance нь болохоор яадаг вэ гэхээр ингээд жилдээ 13-аар ингээд хуваар багасаад идэв юм шүү дээ, тэ. Тэгээ энэ нь болохоор 325 г бол аль нь ингээд яг энэ үйл явцыг процессыг яг гоё модел хийх вэ гэж тэ. За тэгвэл 13-аар багасаад байгаа юм чинь 0.87 буюу нөгөө нэгээс хасж байгаа шүү дээ. 100%-аас хасдаг нь 13% чинь 87% шүү дээ, тэ. 87% гэж өөрөө 0.87-аар үржүүлнэ гэсэн үг байхгүй жил тутам. За тэгвэл 325 ч анхных нь тэгээд 0.87-гаар жил тутам ингээд багасаад явж байгаа гэсэн үг шүү дээ. Үржигдээд 87% нүлтэй явж байгаа гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр 14 дээр E хариулт нь зөв байна гэсэн үг. 14 дээр зөв хариулт. Тэгээд бослыг харах юм бол 0.13 буюу 0.13% нь үлдсэн юм шиг энэ дээр бол олцсон байна. Тэгэхээр энэ бол биш. Энэ бол зөвхөн 325-ын Т зэрэг буюу шал худлаа марьсан байна. Дахиад нь 325-ын Т зэрэг буюу шал худлаа марьсан байна шүү дээ, тэ. Тэгэхээр зөв хариулт нь E хариулт байна гэсэн. За 15 болохоор бид нар ямар ч энэ тэгшдэглийг болохоор энэ экспрешнийг болохоор яах юм шүү дээ, тэ. Эмгтгэх юм байна. Хөрөх юм байна. За тэнгууд 5x-с гэх чинь би 5x дээр нэмэх нь 15 заяа. Хасах нь 15 тэгээд энэ хоёртой нийлээ хасах нь 17-г биччихээ л та, тэ. Тэгэх юм бол хуваах нь x дээр нэмэх нь 3 болно шүү дээ, тэ. За тэнгууд энэ чинээс 5x дээр нэмэх нь 15 гэж өөрөө 5-ыг үржин x дээр нэмэх нь 3 юм чинь чинээс 5 хаалтнаас гарчин хасах нь 17-г хуваах нь x дээр нэмэх нь 3 үлднэ гэсэн үг шүү дээ. За тэгээд зөв хариулт нь бол энэ дээр шууд D байна гэсэн үг. Энэ эмгтэх бол амархан шүү дээ. X дээр нэмэх нь 3-т нь шууд хураагаал явчихна гэсэн үг. За эхний ингээд no calculator section болохоор ингээд юуны хэсэг нь тооны машинго хэсгийнх нь эхний 15 бодлого нь бол ингээд дуусч байна. Одоо болохоор gradients л орно гэсэн үг шүү дээ. За 16 доор бодлого тий. За бидэрт ямарсан ингээд sales manager нэг компани sales manager-д нь болохоор нэг $3,000 энэ тийм бонустэй яаж байгаа юм бэ шүү дээ, тий. Хамгийн сайн ингээд яасан зарсан хүнд нь $3,000 бонус олгож байгаа юм байна. Тэнгүүтээ тэр бонус болохоор юу гэдэг вэ гэхээр 250 эсвэл 750 гэсэн янзаар яаж байгаа юм бэ шүү дээ. Өгөгдөж байгаа. Нэг бол $250 бонус аавна, нэг бол $750 бонус аавна. За тэнгүүтээ ядаж нэг $250 бонус авч байгаа хүн байгаа. Тэгээ яаж нэг $750 бонус авч байгаа хүн байгаа бол $250 бонус авч байгаа юуны хүний нэг боломжит тоог тий боломжит тоог оллоо гэж юм тий. Тэгэхээр бид нар за x-ийг тэр 250-ыг авч байгаа, y-ийг тэр юугаа авч байгаа гэх юм бол 750 авч байгаа гэх юм бол x-ийг үрждэг нь 250 нэмэх нь y-ийг үрждэг нь 750 тэнцүү 3000 гарах хэрэгтэй тий. 3000 гарах хэрэгтэй гэсэн. За тэгэхээр бэн дээр ерөнхийдөө бид нар харж байгаа л бүр янз янзын тоо тавьж болно дөө. За ерөнхийдөө ингэж л да энэ 750 ч өөрөө юу юм чаа 3-ыг үржих нь 250 шүү дээ, тий. За тэнгууд би одоо энэ дэр эхлээ зүгээр би юугаа ячаа. Y-ийг 1 гэж бодчих л да. Y-ийг тэнцүү 1 гэж бодчихъя. Тэгэх юм бол юу болох вэ гэхээр энэ чинээс 750 болоод 750 нөгөөж гаргах юм бол 2250 тэнцүү x-ийг үржих нь 250 шүү дээ, тий. Энэ чинээс x нь өөрөө хэд болох вэ гэхээр 9. За дараа нь y-ийг 2-ыг дээр 2-ыг тавих юм бол энэ чинь x тэнцүү 6 гарч байгаа. Y-ийг 3 тавих юм бол x тэнцүү 3 гарч байгаа. За x нь 4 гараад ирэх юм бол яах вэ гэхээр энэ чинь 2000 3000 болчих шүү дээ. Тэгэхээр x-с нь ямар ч хүн байхгүй болчих болохоор 4-өөс дэше явдаггүй гэсэн. Тэгэхээр x дээр байж болох хариунууд нь болохоор 9 6 3 гэдэг хариунууд. Эднээс айл нэг нь тавихад л зөв хариулт болно гэсэн. За 16 бол амархан бодлого байна, тий. За 17 бодлого. За дээлт нэг юм equation өгсөн юм байна. Тэгээд a b c-д нь constant
За x ямар ч утган дээр эднээс үнэн байдаг бол энэ b-ийн утгыг бол гэж байна шүү дээ. B-ийн утгыг бол. За тэгвэл энийг бид нар задлж л та тий. Хамгийн анхнаа шууд 2x 3x гэдэг чинь 6 x квадрат 2x хөрвүүлэхээр нэмэх нь 10x 10x шүү. Нэмэх нь 3-ыг юу гаргаж ирэхээр 9x нэмэх нь 15 тэнцүү ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c шүү дээ тий. За тэгээ энэ чинээс энийг яачих юм бол 6x квадрат нэмэх нь 19x нэмэх нь 15. Энэ чинь тэнцүү a квадрат x дээр нэмэх нь bx нэмэх нь c. За тэгэхээр a b c constant байхад байна шүү дээ. Энэ x-ийн ямар ч нэр тэнцэнэ гэж x-ийн өмнөх коэффициент нь заавал энэнийхээ өмнөх коэффициентэд тэнцүү байх хэрэгтэй байхгүй. X-ийн өмнөх коэффициент заавал нөгөөдхийнхөө x коэффициентэд тэнцүү байх хэрэгтэй. Тэгэхгүй болохоор ингээд нэг x-ийн ямар ч тавьсан тэнцэн гэсэн шүү дээ. Хэрвээ нэг нь л өөр байх юм бол тэр хизээч x-ийн бүх утган дээр тэнцэж чадахгүй байхгүй. Тэгэхээр энэ дээр харах юм бол шууд b чи өөрөө шууд 19-тэй тэнцэж шүү дээ тий. Тэгэхээр b тэнцүү 19 гэсэн. 17 19 гарч ийнэ гэсэн тий. За 18 дугаар. За a c-д хоёр нь параллел гэсэн юм байна. Тэгээ A дээр нь болохоор CE-г болохоор B цэг тогтолцдог бол CE-ийн уртыг ол гэж штэ. CE-ийн уртыг олоо гэж байна. За тэгээ энэ параллелын чинь энэ өнцөг энэ гарч ирнэ. Энэ өнцөг болохоор энэ гарч ирнэ штэ тий. C дээр гарч ирнэ гэсэн. За тэгээд энэ хоёр өнцгүүд нь тэнцүү гэдэг чинь энэ хоёр гурал чинь төсөөтэй. Төсөөтэй гэдэг чинь талуудын хацаа тэнцүү. Энэ 10 энэ 5 байна гэдэг чинь энэ гурвалжин биш үү? Энэ A B E гурвалжин CDB гурвалжнаас 2 дахин их урт юм ба шүү дээ. Тэгэхээр энэ дээр 8 байгаа юм чинь энэ дээр 2 дахин бага хэвээр гэхээр 4 болчих واخгүй. Тэгээд 4 дээр 8-ыг нэмэхээр шууд энэ дээр бол 12 гарна гэсэн. 12 гарч ийнэ гэсэн. За тэгэхээр цаашаа яг бичиж үзэх юм бол B хуваах нь CB тэнцүү AB хуваах нь BD тэгээд тэнцэнээс болохоор 10-ыг хуваах нь 5 тэнцүү 8-ыг үрждэг нь юг CB хуваах нь буюу CB X-ийг хуваах нь 8 болоод тэгээд тэнцэнээс CB-г олох юм бол шууд 4 гарч байгаа шүү. За CB 4 гарч байгаа. Тэгээд тэн дээр нэмсэг. Ер нь бол яг адилхан юу болдогтойгоо. За 19 дэх бодлого. 19 дэх бодлогод бид нар нэг тойрог өгсөн юм байна. За тэгмээдээ O нь болохоор центр. Тэгээд A O B үнцгийн юу нь болохоор хэмжээ нь болохоор пик бах нь A юм байна. Радианаар тий. За тийм бол A-ийн нут нь хэд вэ гэж штэ. За энэ язгуур дээр 3 гэж штэ тий. Язгуур дээр 3 1 гэж байна. Язгуур дээр 3 1 гэдэг чинь энэчнээс альфа те энэ үнцгийг би альфа гэж бодчих л та тий. Тэгэх юм бол x-ийн нутгын язгуур дээр 3 y-ийн нутгын 1 гэдэг чинь бид нар энэчнээс шууд яаж болох вэ гэхэлэр бид нар танксыг нь олж болно шүү дээ тий. За танксын нутгийг олж болно шүү дээ. Тэгэхээр танкс альфа чинь өөрөө юу гэдэг вэ гэхэлэр бидний нөгөө нэг синус альфаг хуваах нь косинус альфа эсвэл юу вэ гэхэлэр y-ийн нутгын энэ x-ийн нутгийг харьцуулж болно шүү дээ тий. Y-ийн нутаг буюу y-ийн нутаг өөрөө хэд вэ гэхэлэр 1 байгаа шүү дээ. Тэгэхээр 1 байгаа хуваах нь язгуур дээр 3 гэсэн үг тий. Язгуур дээр 3 гэсэн үг. За тэгээд танкс альфа ямар үед 1 хуваах нь язгуур дээр 3 байдаг вэ гэхэлэр 30 градус үед танкс альфа 30 градус үед тий. За тэгэхээр энэ чинээс альфаг шууд бид нар 30 градус гэж олж болж гэсэн үг. Тэгээ харах юм бол угаасаа бага өнцөг байгаа шүү дээ тий. Тэгэхээр 30 градус дээр. За 30 градус гэж өөрөө пик хуваах нь хэд лээ? 6 шүү дээ тий. Пи ч өөрөө 100 градус юм чаа. За энэ чинээс А нь болохоор хэд болж байна гэхээр 6 болно гэсэн. Ямархөө. Тэгэхээр танксаад мэдж хахад болно гэсэн үг шүү дээ. Энэ дэр бол зөндөө ярьсан шүү дээ. X-ийн Y-ийн нутгийг X-ийн нутгаар харьцуулах юм бол юу болох вэ гэхэлэр тэр чинь танкс нь олон. За Y-ийн нутгийг гипноз буюу нэгт нь харьцуулах юм бол тэр чинь юу болох вэ гэхэлэр синус олно гэх мэтлэн. За 20 дугаар болгоноор болохоор бидэрт ямар ч байсан систем төсөл өгсөн юм байна. Тэгээ AB нь constant. Энэ болохоор тэгээд infinitely many буюу хязгаар болон шийдтэй бол A хуваах нь B хэд байх ёстой вэ гэж тэ. A хуваах нь B. За энэ чинь хэдлээ харах юм бол нөгөө нэг яг параллел байх ёстой гэсэн чинь энэ дээр 12 энэ дээр 60 байгаа юм чи энийг би 5-аар хуржуулчих юм бол 5A x дээр нэмэх нь 5B y тэ. Тэнцүү юу авах хэрэгтэй гэхээр 60 авах хэрэгтэй. Доор болохоор 2x дээр нэмэх нь 8y тэнцүү 60 тий. Тэгэхээр энэ хоёр параллел буюу тэнцүү байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол 5a чинь тэнцүү 2, 5b чинь тэнцүү 8 гэсэн үг шүү дээ. За тэгэхээр би нэг шууд хооронд нь хуваачих юм бол юу вэ гэхээр 5a хуваах нь 5b чинь өөрөө a хуваах нь b болно. Тэгээ нөгөө талд болохоор 2-ыг хуваах нь 8 байгаа шүү дээ тий. 2-ыг хуваах нь 8 байгаа. Энд чинь өөрөө 4-ний 1 юм чинь 0.25 тий.
0.20 доо. Эсвэл 8-2 гэж чинь ч болно. Эсвэл 1-ийг хуваах 4 гэж бичсэн ч болно шүү. За энэ 3 гуруулаа хариу болно гэсэн. Энэ 3 гуруулаа зөв. Угаасаа бүгд адилхан утгаар хэлж байгаа шүү дээ. Гэтэ ерөнхийдөө ингээд юу яагаад биччихв зүгээр шүү. Эмгэтгэ биччихв зүгээр шүү. 8-2-ийн оронд бүгдийг нь 2 туваагаа 4-1 гэж юм уу те. Эсвэл 0.25 гэж юм уу. За ингээд эхний хэсэг буюу ингээд тооны машин хэсэг нь дууслаа. Тэгээд за одоо шууд дараачих хэсэг рүү орцгоё. За ингээд бүгдээ 2 дахь хэсэг рүү орцгоё. За 20 дахь хэсэг бол тооны машин хэсэг байгаа те. За алтай тооны машин баг хэрэг болох гэдэг. За эхний бодлого юу гэсэн бэ гэхээр musician яасан бэ гэхээр шинэ дуугаа ингээд яах болгонд татагдах болгоно $109 тэгээд стрим хийх болгонд болохоор $0.2 авдгаа гэж байна те. За тэнгуүтээ аль expression болохоор энэ яг нийт авж байгаа мөнгийг илэрхийлэх вэ гэсэн. Тэгэхээр мэдээж ямарсан хар хоноор бодоход нэмэгдэхэр байгаас те. Нэмэгдэхэр байна. Тэгэхээр энэ доор нь хасагдж байгаа энэ юунууд бол худлаа болно гэсэн үг шүү те. Худлаа болно гэсэн. За тэнгуүд одоо буруу гэнэ шүү дээ. За энэ байхгүй болно. За энэ цэцэг нэг хасагдсан да. За 0.2 чинь өөрөө юу вэ гэхээр энэ татагдсан D нь болохоор татагдсан C зөв байсан юм биш. За C нь бол зөв юм байна. Яаж байгаа вэ гэхээр D нь шүү дээ татагдсан тоон гэсэн үг шүү дээ. Татагдсан тоон тэгэхээр D-гээ болохоор татагдсан тоо буюу 0.9-ээр үржүүлж өгнө. За харин S нь болохоор streamed буюу нэг stream хийгдсэн тоон тэрийг болохоор 0.2-оор үржүүлж өгөх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж манай нийт нөгөө нэг яасан юм гарах хэрэгтэй шүү дээ. Нийт олж байгаа мөнгө гарах хэрэгтэй. Тэгэхээр C хариулт нь зөв байна гэсэн. За 20 дахь онолохоор ямар ч нэг control manager болохоор яасан бэ гэхээр нэг 7 light-ыг болохоор random-оор 400 юунаас тэр чийлэнгээсээ шалахаар авд юм байна шүү дээ. За тэгвэл яг ийм юугаар нийт хэдэн одоо 20,000 тэр light bulbs-ийг хэдийг ингэж авах вэ гэж дээ. Тэгэхээр хэдлээ хаах юм бол шууд 20,000-аа 400-д хуваагаад өгч шүү дээ тий. 400-д хуваагаад өгчих юм бол юу гарна гэсэн үг шүү дээ. Нийт хэдэн 400-аа тэр нэг юу хийхээ 7-ыг ингээд одоо шалахаар авахаа яана гэсэн үг шүү дээ. Тэгээ 400 хуваачих юм бол эн чинь өөрөө 50 болон 50-аа үрждэг нь буцаагаад 7-оор үржүүлэх хэрэгтэй шүү дээ тий. 50-аар үржих буцаагаад 7 байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр 400 тутам 7-ыг нь авах юм чинь 50-аа буцаагаад 7-оор үржүүлэх буюу 350. Тэгэхээр нийт 350-ыг шалгадаг байх нь шүү дээ. За тэгэхээр 2 дахь бодлого би ярилт зөв байна гэсэн. За 3 дахь бодлого за нэг spring буюу одоо нэг push-ийг таасан дэлгөөд тэгээд нөгөө талд нь болохоор нэг aim mass-тай юм холбосон юм байна тий. За тэгвэл бид нар болохоор ямарс ээлтэн 24 дээр нөхөн 3.5 aim гэдэг ийм формулагаар тэр юуг нь өгсөн юм байна. Ээл нь болохоор юу вэ гэхээр сунж байгаа урт нь тэгээд aim нь болохоор mass нь гэсэн үг шүү дээ. За тэгвэл ээл нь 73 юугаар сунж хахад сантиметраар сунж хахад m хэд байгаа гэж асууж байгаа шүү дээ. Тэгэхээр 73-ыг орлуулчин гэх юм бол 73 тэнцүү 24 дээр нөхөн 3.5 m гээд за энэ чинээс 5 m шүү. За энэ чинээс яах вэ гэхээр 73-ыг нөгөөж байгаа 24 нөгөөж байгаа хасчих юм бол энэ чинь 49 болно 49 тэнцүү 3.5. За энэ чинээс m-ийг 3.5 m шүү дээ тий. Энэ чинээс m буюу массыг олчих юм бол 49-ийг хуваах нь 3.5 гэсэн үг тий. За ингээ хариуг нь бодох юм бол 14 гарч байна. Тооны машиндаа л олчих гэсэн үг шүү дээ. Нэсэг дээр бол. За 4 дээр за нэг performance яасан бэ гэхээр нэг performance үзүүлээд тэгээд тэрэн дээр болохоор $120 8 хүн ингээд оролцсон юм дээр $120 авсан биз дээ те $120 юу нээсэн. За энэ чинээс бодлого нь юу гэсэн бэ гэхээр 20 хүн attend хийх юм бол яг хэдэн тэр долларыг олох вэ гэж те. Тэгэхээр мэдээж 8 хүн дээр 120 гомч ихэд бол пропорцно гэсэн үг шүү те. 120 гомч нь 20 хүн хэдвэ те 20 хүн дээр хэдэн доллар олох вэ? За ихэд шугамн л гэж бодчихлаа юм л да. За тэгээ энэ чинь яах юм бол 2400 хуваах нь 8 буюу асуулт нь юу болохыг 2408 буюу $300 гэсэн үг шүү те. $300. За тэгэхээр C хариулт нь байна гэсэн. За 5 дахь бодлого бас энийг ашигласан. Тэр нь юу гэхээр 43% нь болохоор ямар ч нэг тэр перформансыг үзүүлэхээр гарах тэр костондоо зарцуулт юм байна. За тэнгуүтээ үлдсэн болохоор шууд манай хүний ашиг нь болчих юм шүү дээ. Тэр үзүүлсэнийх нь. За тэнгуүт 8 хүнтэй тэр 8 хүн ингээд attend хийсэн бол яг хэдэн долларыг манай хүн олох вэ гэж асууж штэ. Тэгэхээр 8 хүн дээр чинь сая ярьснаар болохоор $200 ба $120 олдог гэсэн юм шүү дээ тий. $120 олдог гэсэн. $120 олдог гэдэг чинь бид нар 43%-ийн зарцуулах гэж үлдсэн 57% буюу 0.57-аар үржүүлчин тий. Энэ чинь болохоор манай нөгөө нэг юуны олж байгаа нийт profit нь байна гэсэн үг шүү дээ. 120-ыг 0.57-аар үржүүлчин.
За тэгвэл энэ чинээс тооны машинд олчин те. Тооны машинд олчингууд энэ дэр зөв хариулт нь болохоор 68.4 доллартай гарч байгаа юм байна. За тэгээ C хариулт нь зөв гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө энэ дээр бол зүгээр л тэр хувийг л олж байгаа гэсэн үг те. 43% нь костондоо гардаг бол үлдсэн 57% нь болохоор мэдээж profit болно гэдэг 120-ыг 0.57-аар үржүүлснэ гэсэн. За 6 дугаар бодлого. За x-ийг 4-өөр үржүүлээд тэгээ 12-ыг нэмэхээр 8 гардаг юм байна. За тийм бол x-ийг 2 удаа аваад 7-г нэмэх юм бол 2x нэмэх нь 7-ын цэвдэ гэж байна. Тэгэхээр 4x дээр нэмэх нь 12 тэнцүү 8. За энэ чинээс бид нар x-ийг олчих юм бол x нь болохоор тэнцүү хасхныг гарч ийн те. 12-ыг нөгөөж хасвал хас 4 тэнцүү 4x гэхээр энэ чинээс x нь хасхныг. За тэгээд одоо яах вэ гэхээр бид нар штэ юу яа штэ 2x дээр нэмэх нь 7-г олно штэ те. 2x дээр нэмэх нь 7-г олно. X нь хасах нэг хэмжээнд дээр бодох юм бол хасах 2 дээр нэмэх нь 7 буюу 5 гарна гэсэн. За тэгэхээр 6 дээр би ярилт 5. За 7 дугаар бодлого. 7 дугаар бодлого нэр болохоор за нэг параболын тэгшэл өгсөн юм байна те. За тэгвэл эдний аль нь манай энэ дээр нэхэдөө x интерсептийг харуулж байгаа тийм форм байна гэж те. За тэнгууд бид нар нэг x-ийг яадаг чинь x интерсептийг харуулдаг чинь шийдэд буюу үржлэгэн задлдаг шүү дээ. Тэгэхээр үржлэгэн задлсан нь бол шууд энэ байна те. Тэгэхээр за бараг л энэ зөв юм байна. Тэгээ яаж яхад хэдлээ бас шалгаж үзэх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр задлахаар зүг гарч байна те. X квадрат хасах нь 2x хасах нь гэдэг чинь 6x. Тэгээ хасгасан нэмэх 4 2-ыг 4 үржлэхээр 8 болно. Нэмэх 8. Тэгэхээр энэ гарч байна те. Тэгэхээр x интерсептийг харуулж байгаа нь болохоор d хариулт нь шүү дээ. Тэгэхээр эднээсээс бас бодох шаардлагагүй. Энэ бол юу ч харуулахгүй. За энэ нь бол юу харуулах вэ гэхээр эн чинь нөгөө нэг vertex-ийн буюу хас 3-1 дээр vertex-тэй гэж харуулж 3-1 дээр vertex-тэй гэж харуулж байгаа тийм. Энэ болохоор зүгээр л нөгөө чи 8 гаргацсан чинь энэ бол бас шал бодлоо. За 7 нь иймэрхүү. За 8 дээр болохоор нэг видео тоглоом болохоор яасан бэ гэхээр тоглож болгон K point-тэй эхэлдэг. Тэгээд нэг task биелүүлэхгүй бүрэн гүйцээгөө тохиол 2 point хасдаг юм байна тийм. За тэгвэл тоглогч ямар ч additional буюу нэмэлт тийм point аваагүй тэнгуүтээ 100 task-ын дээр фейлдсэн бол фейлдэнгүүтээ 100 task фейлдэнгүүтээ 200 оноотой байсан бол value of k буюу k чинь юу вэ гэхээр нөгөө нэг нийт эхлээд өгөгдсөн оноо шүү дээ тий. За тэгэхээр нэг юун дээр хас 2 тий. Нэг task тутамд биелүүлэхгүй байх тутамд хас 2 юм чинь 100-аар үзүүлчихээр хас 200 гэсэн үг тий. Хас 200 оноо. 200 хасагдсан чинь үлдсэн нь 200 оноо байсан чинь 200 дээр нэмэх нь 200 буюу эн чинь манай k болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 400. За энэ бол амархан бодлого юм тий. За worker яасан бэ гэхээр нэг боксуудыг өргөхийн тулд нэг forklift-ээр нэг өргөдөг юм байдаг тий. За тийм ашиглаж байгаа юм байна. Тэгвэл 40 pound эсвэл 65 pound тийм боксууд байгаа юм байна шүү дээ. За тэгвэл x нь болохоор 40 pound-ийн нэг нь болохоор 65 pound-ийн нэг хэд байгаа тоог нь хэлж байгаа. За тэгвэл нэмээд forklift нь болохоор яадаг вэ гэхээр 45 бокс эсвэл 2400 pound-ийн жинтэй ямиг өргөж чадна. Нийтдээ ихтэй гэсэн үг шүү дээ. За тэгвэл энэ юунаас аль нь зөв харуулж байна гэж тэ. Яг манай одоо тэнцэл бишиг зөв харуулж байна. За тэгвэл ямарс нийтдээ 45 бокс юм чинь x-тэй нэмэх нь y-г нь бол мэдээж 45-аас бага буюу тэнцээ байх хэвээр. За нөгөө талаас x-ийг буюу 40 pound-ийнхаа юуг үржүүлчих юм бол g нь болохоор x-ийг өрсөн 40 болно шүү дээ, тэ. Нэмэх нь y ч өөрөө 65 юм чи y-ийг өрсөн 65 чинь манай нийт g гараад ирнэ. Энэ чинь болохоор хэдээс бага байх хэвээр. Тэгэхээр 2400-аас бага байх хэвээр. Тэгэхээр ийм стэнгэжлээ байх хэвээр юм шүү дээ. 40x-тэй нэмэх нь 65, y-ийг 2400. За энэ зөв байна. X нэмэх нь 45 гэж чинь энэ зөв биш, тэ. За энд бол хуваацсан тийм. Тэгэхээр энэ буруу. Энэ дээр бол үржүүлсэн. Гэхдээ 45-аас бага, нөтер 2400-аас бага гэсэн болохоор энэ буруу. За C дээр бас x нэмэх нь y-ийг 2400-аас бага гэсэн болохоор энэ буруу болно гэсэн. За тэгэхээр зөв хариулт нь A хариулт байна гэсэн үг, тэ. За эсрэг бодлого юм байна. За 10 дахь бодлого. За 10 дахь бодлого болохоор f нь за нэг f-д 2 нь 3-тай тэнцүү, f-д 3 нь 5-тай тэнцүү гэдэг нэг f функц байгаа юм байна. За g нь болохоор g-д 3 тэнцүү 2, g-д 5 тэнцүү 6 гэдэг ийм юмуд байгаа юм байна. За тийм бол f-д g-д 3-ыг олоо гэж тэ. За g-д 3 ч өөрөө 2 хэмжээний чи f-д 2 болчих ш тэ. f-д 2 ч өөрөө 3 хэмжээний шууд 3 болно гэсэн үг тэ. Тэгэхээр би яриалт буюу 3 зөв байна. За 11 дээр бодлого.
За тооны болохоор нэг новел унших гэж план хийж байгаа юм байна. За тэгвэл энэ юу болохоор тайп нь болохоор яадаг вэ гэхээр за ерөнхийдөө тооныг энэ уншиж байгаа хуурд тэнгуүтээ хэдэн цаг одоо зарцуулж байгааг нь те За тэгэхээр 10 өдрийн болгоноор ямарсан тооны болохоор ингээд нэг новел унших гад план хийсэн байна. Тэнгүүтээ энэ болохоор энэ нэг таблет дээр болохоор энэ нэг unity юу гэсэн мэт тоонод өгсөн байна. Хэдэн цаг өдөрт уншихын тэнгүүтээ нийт хэдэн parts-тэй, хэдэн chapters-тэй гэдгийг өгсөн байна. Тэнгүүтээ тооны болохоор хэдэн үгийг хэдэн минутанд уншихтэй те 1 минутанд хэдэн үг уншихтэй тэнгүүтээ хэдэн пэйжтэй те новел нь хэдэн үгтэй гэдгийг өгсөн байна. За тэнгүүт бидний гол болох юм болохоор тооны нийт одоо тэр новелыг уншиж болохын тулд хэдэн өдөр авах вэ гэд тэрийг нь асууж штэ тий. За тэгэхээр бид нар яаж болох вэ гэхээр нийт бид нар ямар ч 349,168 үг унших хэрэгтэй байна тий. Тооны болохоор нийт унших хэрэгтэй. За тэнгуүтээ ямар ч 250-ыг минутанд уншдаг юм штэ. 250 минутанд уншдаг гэдэг чинь цагт хэдийг уншдаг гэсэн үг үү? 60-аар үржүүлчин тий. 250-га 60-аар үржүүлчих юм бол юу гарах вэ гэхээр цагт хэдийг уншиж байгаа буюу энэ чинь өөрөө 15,000 те 15,000 эндээ байгаа шүү. 15,000 үгийг нийт нэг цагт уншдаг гэсэн үг шүү те. За нэг цагт 15,000 үг уншдаг гэсэн. Тэгээд нэг өдөрт 3 цаг уншаад зарцуулж байгаа юм чинь нийт 3 цагийг зарцуулж байгаа юм чинь 3-аар үжигээр чинь нийт 45,000 те. Боёо 45,000 чинь ерөөдөө 3 өдөрт гэсэн үг шүү дээ. 3 өдөрт 45,000 аюу уншна гэсэн үг. Үг уншна гэсэн үг. За тэгээд нийтдээ болохоор 349,168 чаа 349,168-га 45,000-та хуваачна шүү дээ. Тэгэх юм бол нийт хэдэн өдөр зарцуулах гарна шүү дээ тий. За тэгээ энийг бодох юм бол нэг хэд гарч байгаа гэхээр энэ дээр чинь 8 хавцаа гарч байгаа юм байна тий. 8 хавцаа гарч байгаа юм байна. За 8 гэх юм бол 32 гээд 35,000 350,000 хавцаа гарч байгаа юм шиг шүү дээ тий. 360,000 юм уу? 360,000. Тэгэхээр ерөнхийдөө бол 8 өдрийн турш уншична гэсэн үг шүү дээ. 8 өдөр яхад яг нийт үгээр уншаад амжчих юм чинь 8 өдөр. 7 өдөр гэхээр яг хуу цаана нөгөө нэг үг үлдчихэж шүү дээ. Тэгэхээр чин тэрийг бүтэн үзэж уншаад чадахгүй гэсэн үг шүү дээ. За тэгэхээр нийт 8 өдөр. За энийг бол тооны машин хийгэнгүүт шууд олдож байгаа шүү. За 780 эдтэй ч юм уу те. Тэгээ тэрийг тоймлох юм бол 8 өдөр уншна гэсэн үг шүү дээ. Ихээр нь авч байгаа шүү. За 12 дугаар болох. За 2000 оны 1 сарын 1-нд болохоор нийт 175,000 тонн trash нь болохоор ерөнхийдөө тэр 325,000 тонны тийм нэг багтаамжтай нэг тийм landfill дээр байсан юм ба шүү дээ тий. За тэнгуүтээ юу гэсэн бэ гэхээр жил болгон тэр болохоор нэг тэр хогийнх нь болохоор юу нь 7500-аар ихсдэг гэж байна тий. 7500 тонноор ихсдэг. За игэр нь болохоор цагийг илэрхийлж байгаа. Юунаас 2000 оны 1 сарын 1-ээс хойш цагийг илэрхийлж байгаа. Хугацааг илэрхийлж байгаа. Тэгээд аль юу нь болохоор аль тэр inequality буюу тэр тэнцвэр биш нь тэр нэг яг одоо нэг багтаамжаад илүү багтаамжаа ингээд илүү гаргах юм уу? Багтаамжаа дүүрэх багтаамжаас илүү гарах тэр жилийг илэрхийлэх юу бэ? Тэнцвэр биш вэ гэж бид нар асууж штэ. Тэгэхээр бид нар яах юм бол ямар ч ихлээр 175,000 байсан. За тэгээд тэрэн дээр болохоор яах вэ гэхээр бид нар 7500 чинь жил болгон нэмэгдэж байгаа юм чи энийг эгээр үржүүлчихвэл нийт нэмэгдсэн гарна штэ. Тэгээ эн чинь болохоор юунаас их вэ гэхээр нийт тэр нэг чадал буюу тэр багтаамжаас нь 325,000-аас их байх хэрэгтэй штэ.
Тэгэхээр зөв хариулт нь D хариулт болж таарч байна гэсэн үг шүү дээ. За эднээсийг харах юм бол эднээс бол ерөнхийдөө шууд худлаа харагдаж байгаа юм билүү дээ те. 150,000 гэсэн 7500 Y гэж шал өөр нэвчсэн ба шүү дээ те. За тэгэхээр 12 дээр D хариулт нь зөв байна гэсэн. За судлаач нэг судалгаа авсан байна. Тэр нь болохоор нэг юм large town авж байгаа хүмүүс нь болохоор ингээд нэг спортын юунд ингээд ивентэд оролцохоос илүү тэр нэг юунд яг телевизэн боёд одоо зурагтаар үзэх тэ тал дээр тийм нэг survey авсан байна шүү дээ тэ. За тэгвэл 117 хүнээс авсан. За тэр нь болохоор яасан бэ гэхээр хагасаа өдөр тэр газрынхаа нэг ресторанд байгаа хүмүүсээс авсан байна шүү дээ тэ. За тэнгуүтэ 7 хүн болохоор refused to respond боёо 7 хүн өгөөгүй. За тэнгуүтэ which of the following factors makes it least likely that a reliable conclusion can be drawn about the sport watching preference of all people in the town нэ. За тэгэхээр аль нь одоо нэг яг тийм буруу болгож байгаа факт нь бэ? Тэ арай зөв тийм нэг reliable биш болгож байгаа юм бэ гэж байна. За тэнгуүт бид нар харах юм бол за sample size нь буюу 117 хүн авч байгаад ямар ч асуудал байхгүй. Ерөнхийдөө бол ямарсан тэр sample size нь хийж байж болно шүү дээ. Тэ large town-аас хамаарат хэр хүнтэйг хамаарат тэ. За population size нь бас бидэрт ерөнхийдөө бас нэг хамаагүй. За тэнгууд C-дэр бол за хүмүүс ямар ч өгөөгүй байсан ч гэсэн бидэрт тэр нөр survey авахд ямар ч асуудал байгаагүй шүү дээ. 7 хүн өгөөгүй юм чинь 7 хүн refuse хийсэн шүү дээ тэ. Тэгэхээр C нь бас ямар ч хамаагүй. Тэнгууд D нь болохоор юу вэ гэхээр where the service given гэж байна. Тэнгүүд бид нар зөвхөн нэг ресторанд нэг өдөр авчиж байгаа юм чинь тэр чинь ихэд яг тэр ресторан ингээд үйлчлүүлдэг яг тэр хүмүүсийн те яг гадуур гарах тустай хүмүүс юм эсвэл нэг хүмүүс ингээд гадуур гарах дуртай хүмүүс ингээд хагасаа өдөр яг ресторанд байж идэг. Тэнгүүд тэр хүмүүс нь илүү тэр нөгөө нэг яг спорт ивентэд оролцохыг хүсдэг байж магадгүй шүү дээ. Тэгэхээр тэр нь болохоор яг ийм нэг тийм reliable биш болгоод байгаа байхгүй те яг зөв биш гэх юм уу. Тэгэхээр энэ дэр бол D хариулт нь боёо. Энэ авсан газар нь бол яг нэг тийм reliable биш болгож байна гэсэн үг. За 13 дугаар бодлого нэг иймэрхүү. За 14 дээр. За энэ дэр болохоор нэг за тэр нэг аялсан те нэг passenger-ийн аялсан X country-гаар аялсан нэг те X гэдэг country-гаар аялсан тэр нэг майлыг нь харуулсан байна. Тэгээд жилийн доор нь харуулсан мэт хугацаа ерөнхийдөө бол замын те зайны хамааралтай граф байна. За тэгээд бидэд болохоор нөгөө нэг ямар ч хамгийн те line of best fit-ийг нь харуулсан байна. Тэгээд энэ sketch plot дээр харуулсан байна. За тэнгуүтээ энэ болохоор майлын болохоор биллионоор хэмжсэн байна шүү дээ. Тэгвэл 550 биллион дээр болохоор аль жилдээ ямар жилд 550 биллион дээр ингээд ойролцоогоор хүрсэн бэ гэдгийг бид асууж байна шүү дээ. 550-ыг харах юм бол бидэрт одоо энэ хэсэгт байна те. Энэ хэсэгт байх юм бол энэ хэсгийг харж явах юм бол нэг энэ хавцаа ирсэн байна шүү дээ те. Энэ хавцаа гэж ерөөхдөө 2005-аас арай жоохон бага он байна гэсэн үг те. Тэгэхээр 2003 ч юм уу 2004 ч юм уу те. Тэр хавцаа. За ерөөхдөө 2003 юм шиг байна те. За тэгвэл зөв хариулт нь болохоор C байна гэсэн үг. Нөгөөд нь харах юм бол 2008-нд ч ийшээ гараад ирж байгаа. 2000-д ч юм бүр энэ дээр ирчихэж байгаа шүү те. Тэгээд эднээс бол биш шүү. Энэ бол хаар баригцаагаар бодоход бол 2003 он байна гэсэн үг. За тэгвэл 15 дахь алган дээр юу гэсэн бэ гэхээр за дэлхийн нэг орбитер ингээд distance нь нэг тойроход болохоор 580 сая miles байд юм шиг шүү дээ. За it makes one complete orbit around the sun 1 year. За тэгвэл нэг жил бол мэдээж нэг нарыг нэг тойрдог те. Тэнгүүтээ тийм бол юу гэсэн үг вэ? Тэр нэг нийт одоо тэр нэг явж байгаа хурд нь хэм үү? Дэлхийн одоо тэр нэг сарыг бишээ нарыг тойроод явж байгаа хурд нь хэдвэ гэж штэ. Тэр нь болохоор юу вэ гэхээр miles per hour те. Цагт хэдэн майл гэдэг юм. За тэгвэл мэдээж бид нар хурдыг олохдоо явсан замыг нь хугацаанд нь хуваачдаг штэ те. За тэгвэл бид нар цагаар олох гэсэн чинь нэг жилийгээ бид нар цагаар шилжүүлэх хэрэгтэй гэсэн штэ. Нэг жил 365 хоног байдаг. Тэгээд энийг үүсгэх нь нэг өдөрт хэдэн цаг байдаг гэхээр 24 цаг байдаг те. Дээр нь болохоор юу вэ гэхээр 580 сая байгаа штэ те. 580 сая майл явдаг гэж бидэрт хэлсэн. За энэ чинээс зөв доолт нь үржүүлээд тооны машинд хуваачингууд 15 дээр 100 гарч байгаа нь болохоор 66000 хавцаа гарч байгаа юм байна. Гэтэ яг хуу ойролцоогоо штэ ойролцоогоо 66000 хавцаа гарч байгаа юм шүү. За шууд тооны машинд олж байгаа гэсэн үг штэ тий. За тэгэхээр 15 дээр ярилтан зөв байна. За тэгэхээр 16 дугаар талын дээр бид нар явсан энэ таблаар болохоор яасан бэ гэхээр 200
хуулийн сургуулийн төгсөгчдөөс ингээд bar exam авсан тэр төгсөгчдөөс нь юу авсан юм ба шүү дээ тийм юм survey авч байгаа юм ба шүү дээ за тэгэнгүүт болохоор яасан бэ гэхээр бидний гол олох хэрэгтэй юм болохоор энэ тэр bar exam-ад авсан хүмүүсийнх нь болохоор хідэн review course за тийм нийт одоо нэг юугаа bar exam-ад авсан хүмүүсээс нэг хүнгээс рандомаар сонгож авах юм бол тэр юу ахна одоо нэг review class аваагүй тэр review course аваагүй байх магадлал нь хэд вэ гэж чинь. Тэгэхээр нийт bar exam-ад авсан болохоор энэ хоёрын нийлбэр буюу 18 дээр нэмэх нь 7 тэгэхээр 25 шүү дээ. Тэгэхээр 25-аас тэр review course аваагүй нь болохоор 7 байгаа юм чинь нийт 25-ны 7 буюу зөв хариулт нь бол B болно гэсэн үг шүү дээ. За тэгэхээр 16 дээр зөв хариулт нь B байна гэсэн. За 18 дугаар бодлого. За 18 дугаар за дахиад нэг survey-тэй бодлого шүү дээ тий. За нэг байшингуудын нэг mean volume болохоор 165 мянга байсан. Тэгвэл median болохоор 125 мянга байсан. За тэгвэл эднээс аль нь нөгөө нэг юунуудаа энэ situation-ыг болохоор аль нь одоо яг илэрхийлж чадах вэ гэж байна шүү дээ. Одоо доор байгаа хариултуудаас. За тэгвэл ямар ч median mean болохоор хамаагүй их median амар бага байна гэсэн юм ба шүү дээ. За тэгвэл A хариултыг уншил л да. За ерөнхийдөө бүгд хоорондоо A хариултнаар ямар ч тэр нөгөө нэг тэр байшингуудынх нь юу нь болохоор volume болохоор ингээд хоорондоо ойролцоо байсан гэж юм те. Тэгэхээр бид нар энэчнээс яг тийм нэг difference буюу тэр ялгааг нь хэлж байгаа тийм нэг дүнэлт тэрхүү юм шууд хэлж чадахгүй гоц. Тэгэхээр ямар ч ойрхон байсан гэдэг чинь ерөнхийдөө бол ми медиан 2 зөрөн гэсэн үг биш шүү дээ те. Ми медиан 2 нь зөрөн гэсэн үг биш. Харин ч ойрхон байгдсан медиан ми 2 нь ерөнхийдөө бол ойртох хэрэгтэй болохоор A хариултаар шууд биш болно гэсэн. За тэнгуүтээ би дээр болохоор за ямар ч нэг цөөхөн хідэн тийм нөгөө нэг бүр бусдаасаа амар бага тийм бодиттай тийм байшингууд байгаа гэж юм те. За тэгэхээр энэ бол ерөнхийдөө бол юу гэсэн үг шүү дээ. Зарим хэсгээр одоо жишээ нэг одоо амар багтай 10,000 ч юм уу гэж явж байгаа 10,000 тэгээ 20,000 ч юм уу гэж явж ирсэн. Гинт болохоор явснаа. Гинт энэ дээр одоо 125,000 ч юм уу тэг гэх мэт амар гинт ихснэ гэсэн үг шүү дээ. 125,000 135,000 165,000 ч юм уу мэдгсэн яваад байна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бид нар харах юм бол энэчнээс юу хийж болох вэ гэхээр энэ зарим ингээд амар бага байх юм бол бид нар юу хийж чадах вэ гэхээр mean нь бол бага байна. Харин median нь бол их байна гэдгийг хийж чадах байхгүй. Яагаад тэгэхээр энэ чинь mean дээр нөлөөлж шүү дээ. Ингээд 10,000 20,000 гэдэг амар бага байна гэдэг чинь mean дээр амар багасаад нөлөөлчихнө. Харин median дээр нөлөөлж болохгүй. Яагаад тэгэхээр median ч өөрөө голынхан тоог авдаг болохоор ингээд дистаралла бичмүүд энэ урд байгаа бага тооноос чи ямар ч хамаагүй болчих болохоор за B хариулт бол бас биш байна гэсэн үг байхгүй. За тэгвэл C дээр C дээр одоо хэсэг тий нэгнээс заримаасаа их нь амар их тийм үнэтэй тийм зарим юунууд байна. Нэг цөөх хэдэн тийм байшингуудтай хоомод байна гэж бид хэлж штэ. Тэгэхээр энэ бол яг бид нар зүг ойлгож байгаа байхгүй. Тэр зарим бусдаас амар их байна гэдэг чинь бидэрт минийг нь амар ихсгээд өгчнө. Гэхдээ медианд ямар ч нөлөө авахгүй чинь медиан чаг дараалал бич байгаа юм шиг өмнөдөө ажиллах шалтгаанаар тэр дээшгээ байгаа хэдэн амар их байна уу, амар бага байна уу, амар их бүр хязгааргүй байна уу гэдэг нь бидэрт ямар ч юг болчихгүй. Медиан дээр бол ямар ч хамаагүй болчихгүй. Тэгэхээр медиан энэ дээр бага болох боломжтой харин мин нь бол их байна гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр C хариулт нь зөв байна гэсэн. За тэгэхээр D дээр бол бас шал худлаа ярьж байгаа. Энэ болохоор тэр 125,000-аас 165,000-ын хооронд байгаа зөндөө байшин байгаа ч юм уу тий. Энэ бол ерөнхийдөө шал худлаа штэ. Яг гинчнээс л шууд медиан 125,000 байна гэсэн юм хэлж чадахгүй. Харин медиан нь 125,000 биш болоод явчих магадaltaй болчихно гэсэн үг шүү дээ D хариултан дээр. За 19 дээр бодлого. За дахиад нэг survey-тэй бодлого шүү дээ тий. За 300 students сонгогдсон юм байна тий. Тэгвэл хідэн siblingsтэй вэ гэж ах トゥ устэй бэ гэж тийм нэг survey авч байгаа юм байна. За тэгвэл хоёр ялгаатай сургууль бол Lincoln, Washington гэдэг хоёр скуулээс авч байгаа юм байна. За тэгвэл тгийг ямар ч тийм siblings байх уу гэсэн болохоор 120 140 энэ дээр болохоор нэг байгаа гэсэн 80 110 4 байгаа гэсэн 10 10 гэдэг ингэ явж штэ тий. Нийт болохоор 300 students зөксөнсөн шүү дээ тий. За нийт болохоор Lincoln болохоор 2400 сурагчтай, Вашингтон болохоор 3300 сурагчтай байна. За тэгвэл нийт одоо энэ өгсөн хүмүүс за нэг 10 зэрэг бодлого тий. Нийт өгсөн хүмүүсийн тэр дундаж медиан тэр нэг siblings-ийн тооных нь медиан хэд вэ гэж сууж тий. Тэгэх юм бол мэдээж 300 хэрвээ сурагч
өгсөн бол биднийхээр бол яах ёстой вэ гэхэлэр нийт одоо эн чинь нэг сургуулиас 300 гэж байгаа юм чинь нийтээ 600 шүү дээ. 600 өгснө гэсэн үг. Тэгэхээр медиан хэдэр байх ёстой гэхэлэр 300 2-ын дундаж байх ёстой шүү дээ. Яг л энэ чинь тэгш тоо юм чинь 300 дээр нэмэх нэг хуваах нь 2 байх ёстой шүү дээ. Тэгээ энэ зүгээр тэр хідэн siblings байгаах нь тоо шүү дээ. За тэгэхээр тэг байгаа гэх юм бол эн чинь өөрөө энэ хоёрыг нэмчингүүт 260 болчихно. Эн чинь нэмчих юм бол юу болох вэ гэхэлэр 190 болчих шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыг харах юм бол 300 нэгдэх нь болохоор энэ юу нь хоёул нь багтж байгаас тэгэхээр 300 нэгдэх сурагч нь болохоор юу вэ гэхэлэр энэ бүгдээрээ нэг siblingsтэй байгаа байхгүй 300-аас 300 нэгдэх тэр хоёр сурагчид хоёулаа нэг siblingsтэй байна гэдэг чинь дунд чинь бас нэг байна гэдэг. Тэгэхээр бидний зөв харилт нь бол нэг болж таарна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр 20 дугаар тоног болохоор бидэрт ямар ч энэ нэг survey датанаасаа бид нар яах вэ гэхээр 4 siblingsтэй хоёр сургууль дээр байгаа юмнуудын хооронд ингээд харьцуулсан хамгийн зөв харьцаа нь аль нь вэ гэж асууж байгаа шүү дээ, тийм. За тэгвэл бид нар харах юм бол нэг нь 330, нэг нь 3300, нэг нь 2400 сурагчтай юм чам. Тэгээ хоёулангаас нь ялгаагүй 300 сурагч авсан шүү дээ, тийм. Тэгэхээр хэдүүлээ энд 10 гэж байгаа юм чинь нийт одоо тэр юунаас нь харьцааг нь олчих л да. Тэгэх юм бол 2400-аас 300 хуваах юм бол юу вэ гэхэлэр эн чинь 700, 600 юу? 800 юу? За 8 юм биш үү те. Тэгэхээр 8 шиг за тэр 300 хүүхдээ тэнгуүтээ үржих нь 10 гэдэг чинь нийт ерөнхийдөө бол 80 ширхэг энэ 10-аар үржиж байгаа шин 300 хүүхд тутамд 14 siblingsтэй хүн байгаа юм чинь нийт 2400 сурагч дотор бол энэ пропорцлоод олж болно шүү. За пропорцлоод олчихно гэсэн. 80 сурагч бол 4 siblingsтэй байна гэсэн үг байхгүй юу? Байх магадaltaй одоо ер нь бол тэгж харж байгаа байхгүй бидний авсан нөгөө survey-нээс. За нөгөөд нь болохоор 3300 гэж байгаа. 3300-аа бас яг санийх шиг бодчих юм бол энэ чинь 11 болоод 11 гэж чинь 110 гэсэн үг те. 110. Тэгэхээр Вашингтонд бол 110 шиг 4 siblingsтэй хүүхдүүд сурагч нар Линкольнд болохоор яасан бэ гэхээр 80 шиг тийм юутай сурагч байна гэсэн үг те. Хүүхдүүдтэй 4 шиг siblingsтэй тийм 80 шиг сурагч байх магадaltaй. Ерөнхийдөө бол бидний датанаас бол тэгж харагдаж байгаа байхгүй. За тэгээд харах юм бол энэ хоёр чинь 430 байна тий. Тэгэх юм бол хамгийн зөв хэлсэн нь болохоор ерөнхийдөө Вашингтонд болохоор ерөнхийдөө 30-аар Линкольноос 30-аар илүү тийм 4 siblingsтэй сурагчид байна гэд хэлснээр син зөв харилт болно гэсэн юм чинээс. За 21 дэх тоног болохоор юу гэсэн бэ гэхээр project management болохоор нэг project-ийг дуусгаад X цаг шаардлагатай гэж бодсон юм байна. Тэнгүүтээ өөрийнх нь goal нь болохоор ерөнхийдөө 10 цаг тэгээ estimate time болохоор нэг 10 цагийн хооронд дотор байхад яг тэр actually яг нэг жинхэнэ яг тэр нэг юугаа дуусгаад project-а дуусгаад 10 цагийн тэр одоо нэг estimate time-аас 10 цагаар ингээд хазаасан байж болно гэсэн утгатай байж тэ 10 цагийн дотор байх team goal-тай байгаа. За тэнгүүтээ за манай менежер нь болохоор яасан бэ гэхээр энэ goal-а биелүүлсэн тэнгүүтээ нийтдээ болохоор яг Y цагийг зарцуулсан гэж тэ. За тэнгууд бидний энэ юг одоо relationship-ийг одоо яг илэрхийлж чадах тийм inequality-ны аль нэ гэж тэ. Тэнгууд харах юм бол Y-с хасдаг X нь бол манай яг тэр нэг юу гэсэн үг шүү дээ. Яг бидний estimate time-аас нэг хэдээр зөрж байгаа нь харагдана гэсэн үг шүү дээ. За тэгэхээр estimate time-аас тэр нь хэдээр зөрж байгаа нь яаж ингэж харагдчихсан. Тэнгуудээ тэр нь болохоор 10 цагийн хооронд байх хэрэгтэй гэж энэ чинь бол 10-аас бага байх хэрэгтэй. Нөгөө талаас хасгараас бага байх хэрэгтэй байхгүй. Дээшээ доош 10 байж болно шүү дээ. Дээрээс 10 доороос 10 байж болно гэсэн үг. Тэгэхээр хасгараас 10-ийн хооронд буюу зөв харилт нь бол D байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр дээшээ 10 доош 10 гэсэн үг шүү дээ. 10 цагийн ингээд ерөнхийдөө хазаалттай байж болохоор тийм гол байсан шүү дээ. За 22 дугаар бодлого. За тэр нэг юу байгаа юм бэ те? Радио антен байгаа юм байна. Тэнгүүт болохоор тэр I нь болохоор тэр нэг intensity-г илэрхийлж байгаа юм байна. Одоо хүчин ч юм уу юу ч гэх юм те. Тэнгүүтээ P нь болохоор power-ыг илэрхийлж байгаа юм байна. Тэнгүүтээ ийм нэг юу гэсэн юм бэ шүү дээ те? Бидэрт формула гэсэн юм байна. За тэнгүүтээ одоо бид нар ямар ч сан яаж байгаа вэ гэхээр эхлээд 22 дээр бол R квадрат буюу тэр нэг зайны квадратаас хамаарсан формулагийг гаргах юм байна шүү дээ те. За тэнгүүт бид нар I тэнцүү P хуваах 4P R квадрат гэсэн чинь R-ыг нөгөөч гаргachгууд R квадрат тэнцүү I-ыг нь буцаага нөгөөч гаргах шүү дээ те. Тэгэх юм бол P хуваах нь 4P I болно гэсэн. За тэгэхээр энэ чинээс зөв харилт нь бол R квадрат 4P I буюу B харилт байна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө зөвхөн л формулагаа нөгөө талаас нь илэрхийлж байгаа л явдал байна гэсэн. За тэгэхээр 22 дугаар бодлогон дээр бол B харилт. За 22 дугаар за ямар ч нэг за same нэг team signal гаргаж байгаа юм байна шүү дээ те. Radio antennas нэг team same signal гаргаж байгаа юм байна. За тэнгуүтээ нэг хоёр ингээд харж байгаа юм байгаа юм байна. Тэнгуүтээ intensity нь болохоор A дээр measure resistance болохоор B
B дээр хийсэн. B дээр хийсэн болохоор A дээр хийсэн болохоор 16 дахин их байсан юм байна шүү дээ, тий. За тэнгуүтээ бид нарт болохоор тэр observer A-ийнх нь болохоор distance нь одоо ямар ялгаатай вэ? B-гээс ямар fraction вэ гэж асууж байгаа юм байна шүү дээ, тий. Тэгвэл харах юм бол A дээр 4 дахин гэдэг чинь бид нарт ямарсан I-г нь болохоор тэнцүү P хуваах нь 4 PR квадрат гэж өгсөн шүү дээ. За би нэг I-ыг буюу одоо жишээ нь A-ийг хэлчих. За A A-ийг тэмдэглэжээ. Тэгэх юм бол I B нь болохоор юу вэ гэхээр P хуваах нь 4P R B-ийн квадраттай нэг R-ийн квадрат гэжээ. За тэгвэл би энэ хоёрыг шууд харьцуулж л да хооронд нь харьцуулж хуваач. Тэгэх юм бол I A-ийг хуваах нь I B нь болохоор мэдээж энэ P 4P-нүүд нь хураагч шүү дээ, тий. Тэгвэл R B-ийн доор байгаа юм чинь нөгөө талаас юу болох вэ гэхээр R B-ийн квадратыг хуваах нь R-ийн квадрат болчихгүй. За энэ чинээс A нь болохоор 16 дахин их гэж хэлсэн шүү дээ, тий. 16 дахин их гэж хэлсэн. Тэгэхээр энийг хураачих юм бол 16 болчихно, тий. 16 дахин хэм чинь B-гээс 16 дахин хэм чинь 16 болчихно. Тэгээ энэ чинээс бид нар R A R B хоёрын fraction-ыг олох хэрэгтэй шүү дээ. Тэгээ квадратыг нь хураачих юм бол энэ жирэхэд R B-г хуваах нь R A нь болохоор юу болох вэ гэхээр 4 болно гэсэн үг шүү дээ. Тэгээд A-ийг нь B-д нь харьцуулах гэсэн чинь уруу нь болчихно, тий. Уруу нь олчихно гэж 4-ийн уруу гэдэг чинь өөрөө 4-ийн 1 болоод 23 дээр A яриад буюу 4-ийн 1 болно гэсэн. За 24 дээр бодлого 24 дээр болгон дээр бид нарт нэг тойргийн тэгшлэлийг өгсөн байна шүү дээ, тий. За тийм бол тойргийн тэр радиус нь юу вэ? Бид нар яг ийм бодлого зөндөө бодсон, тий. Өмнөх юм дээрсэн байсан шүү дээ. Тэнгүүт бид нар яах ёстой гэхээр бүтэн хадраад ойлгох ёстой, тий. 4x-гээ ялгах юм чи одоо энэ дэр нэмэх нь 4 гэж ээж бүтэн хадраад болно. За нэмэх нь y квадрат хасах нь 2y нэмэх нь 1 гэж дахиад бүтэн хадраад болно. Энэ дэр 4-ийг нэмэх гэсэн, энэ дэр 4-ийг нэмэх гэсэн чи хасах нь 5. Тэнцүү хасах нь болох ёстой шүү дээ, тий. За энэ чинээс хасах 5-ыг нөгөөж гаргачих. Тэгэх юм бол за x дээр нэмэх нь эднээс ялгаа бичих нь x дээр нэмэх нь 2-ын квадрат нэмэх нь y-гээс хасах нь 1-ийн квадрат тэнцүү хас 5 дээр ясах гэж 4. Тэгээ артлынх нь энэний чинь язгуур нь юу болох ёстой шүү дээ, тий. Радиус болох ёстой гэж чинь язгуур дор 4 чинь энэ зэрэг радиус гээд энэ чинь 2 болно гэсэн үг. Тэгэхээр A хариулт зөв байна гэсэн 24 дээр бол. За энийг зөндөө бодсон шүү. Тэр артлынх нь тэр сул коэффициентийн язгуур нь өөрөө манай радиус болох ёстой. За 24 дээр бодлого за нэг linear function-ы f гэдэг нэг linear function байгаа юм байна. Тэнгүүдээ a0 0b гэдэг зэг дээр ингээд огтлж байгаа юм байна шүү дээ, тий. За тэнгүүдээ a дээр нэмэх нь b нь болохоор тэг a нь b-ийг тэнцэхгүй бол за эднэргээрээс аль нь тэр нөгөө slope дээр нь илэрхийлж байгаа нь зөв бэ, тий. Аль нь зөв бэ, slope-ийг илэрхийлж байгаа нь, тий. За тэнгүүд бидний явуулсан linear гэдэг чинь одоо жишээ нь харъя л да. Графа зураад харж идэлээ. А дээр нэмэх нь b гэдэг чинь за эхлээд хэдлээ зүгээр a тэнцүү хасах b гэдэг үзчихээ заяа. A нь хэдлээ y гэдэг үзчихээ л да. A нь y гэдэг үзчих юм бол b чи өөрөө сөрөг болчихж байгааз. Тэгэхээр энэ чинь харах юм бол a нь y гэдэг чинь a гэдэг нэг цэг дээр тэг утгаа авна гэж чинь энд нэг a гэдэг цэг байгаа. А b дээр буюу x нь тэг байхад b нь нэг хасах b гэдэг чинь хасах b гэдэг чинь өөрөө b-ийн хунтаа сөрөг гэдгийг илэрхийлж байгаа шүү. За b-ийн хунтаа сөрөг гэдгийг илэрхийлж байгаа шүү. A-гийн y-гээ бодчих юм бол b-ийн сөрөг болно. За тэгээ b-ийн сөрөг байна гэж чинь доошоо буюу за энэ дэр нэг b цэг, энэ дэр нэг a цэг. За энийг би бол хасах гэ b гэдэг нэгшил байгаа шүү. Тэгэхээр чи нэг ийм шулуун байна гэсэн үг, тий. Ийм шулуун байна гэсэн. За энэ дэр slope-ыг харах юм бол энэ чинь slope нь ийшиг нь алуу байгаа юм чи эрэхтэй. Ийшиг нь алуу юм чи бид нар ихэд тэгтээ тэнцүү юу эсвэл тодорхойлохгүй юу эсвэл тэгээс их үү бага тэгтээ тэнцүү гэдгийг мэдгээд байгаа болохоор за энэ дэр бол тэгээс их юм чаа slope нь бол slope нь тэгээс их байна гэсэн үг. За нөгөө талаас a нь одоо сөрөг гэж очил да. A сөрөг гэдэг чинь энэ дэр нэг хасгаа гэ гарна гэсэн үг шүү дээ. Хасах a гэ гарна гэсэн үг. Тэгвэл b чи одоо энэ чинээс чихэн хасгаа болох гэж байгаа юм чи b чи эерэг болчихно гэсэн үг. Энэ тэгштэглээсээ олоод байгаа шүү. Тэгвэл b чи эерэг болчихно гэж энэ дэр гарсан гэж чинь нэг ийм шулуун болчихно гэсэн үг шүү дээ. Ийм шулуун болчихно. За энэ дээр бас альфаг харах юм бол ийшээ нь алуу байна гэдэг чинь s нь бас slope нь дахиад тэгээс их байна гэсэн үг шүү дээ. Тэгээс их байна гэсэн үг. Slope нь ийшээ нь алуу болоод ирэх юм бол тэгээс бага байгаа. Ийшээ нь алуу болоод ирэх юм бол тэгээс их байгаа. За яг тэгшин байх юм бол тэгтээ тэнцүү. За тэгэнгүүт бидний хоёулын дээр нэх байгаа юм чинь 25 дээр a буюу нөгөө нэг slope нь бол positive байна гэсэн үг шүү дээ. За 26 26 дээр яасан бэ гэхэлэр за нэг граф гэсэн юм байна. Тэнгүүтээ x y plane тийм бол аль нь нэгтэй тэнцүү вэ гэж тэ. f of x тэнцүү нэг байх. Энэ аль нь вэ гэж байна. За тэгвэл би f of x нэгтэй тэнцүү буюу ийшээ ингээд авчих юм бол юу болж юм гэхэлэр энэ нэг дээр тэнцэж чинь энэ
дараа нь 2 3 дээр тэнцэж штэ. 3 дээр бүгд чулуун байгаа юм чинь энэ дээрх цэгүүд бүгд нэгтэй тэнцүү байна гэсэн үг штэ. Тэгэхээр нэгээс 3-ын хооронд байгаа бүх цэгүүд бол x утгад бол бүгд 1 гэдэг утгыг гаргана. Нэгээс 3 орно. За тэгэхээр 2-ны 3 бол болж гин. 3 дээр бас болж байгаа юм чи энэ 2 болж гин гэсэн үг те. 1 3 2 болж гин. Хасах 4 дээр бол болохгүй шүү дээ. Хасах 4 дээр утгах нь энд 1 байна. Хасах 4 дээр бас 1 гэдэг утга байгаа юм шүү дээ. Дэшег явчихаар. За тэгэхээр эднээс чинь бүх хариу нь бүгдээрээ 1 гэдэг утгатай тэмцэж байгаа юм чинь зөв хариулт нь бол D байна гэсэн үг шүү дээ. D байна гэсэн. За тэгэхээр 27 дугаар те. 27 дугаар болгон дээр болохоор ямар ч ингээд 1 2 sample water-ыг болохоор адилхан масстай. Тэгээ 60 градус хүртэл халаасан тийм юмуд байгаа. Тэнгүүтээ нэг нь болохоор нэг тусгаарлагдсан, нэг нь болохоор тусгаарлагдаагүй саунд ингээд хийгээд тэгээд температурын буурж байгааг нь харсан юм байна шүү дээ, тий. Тэгээ 25 градус юутай 70 минутын хугацаанд харсан юм байна. За тэгээ 10 минут тутамд хэмжсэн юм байна, тий. За энэхэд бол гол утга нь тэр байгаа. Тэгээд бидний олох хэрэгтэй юм нь болохоор одоо тэр нэг тэр температурууд нь ингээд өөрчлөгдөж байгааг тэр rate-үүдийг ингээд зөв compare хийсэн бол ингээд харьцуулсан аль нь гэж асууж байгаа шүү дээ. За тэгээ харах юм бол бид нар одоо энэ шиг харах юм бол энэ тусгаарлагдаагүй нь болохоор энэ 60-аас 40 10-аас 20 энэ хооронд болохоор амар хурдан буурж штэ тий. Тэгэхээр тусгаарлагдаагүйгийнх нь болохоор энэ 10-аас 20 хооронд тэгээс 20 хооронд болохоор маш хурдтай буурж агаад харин ийшиг болохоор бараг буурахгүйгээс 60-аас 70 50-аас 60 50-аас 70-ийн хооронд болохоор тэр нэг буурж байгаа тэр rate нь болохоор амар багасч байна гэсэн үг тий. Тэгвэл эсрэгээр болохоор энэ нь бол дандаа тогтмол ингээд юугаар энэ дээр ч гэсэн буураад энэ дээр ч гэсэн буураад энэ дээр ч гэсэн буураа явж штэ. Энэ дээр болохоор арай багаар гэхдээ энийг харах юм бол энээс энэ дээдлийнх нь нэг тусгаарлагдсан нь бол арай илүү буурж байна гэсэн үг штэ. Тэгэхээр яг энийг илэрхийлж байгаа юм нь болохоор D хариулт нь байгаа байхгүй. D хариулт нь юу гэж байгаа гэхээр 0-аас 10 10-аас 20 минутын хооронд болохоор энэ тусгаарлагдаагийнх нь юу нь болохоор бүр хамаагүй илүү магнитудаар ингээд багасж байна гэж хэлж байна. Харин эсрэгээр 40-с 50-ийн хооронд 50-с 60-ийн хооронд болохоор тэр change хийж байгаа rate нь болохоор юуных нь илүү байна. Тэр тусгаарлагдсных нь арай илүү тийм багасж байна гэдгийг хэлж байгаа шүү дээ. За C дээр болохоор яг энийг эсрэгээр нь бичсэн байгаа шүү. За C дээр болохоор яг эсрэгээр нь бичсэн байгаа. Эсрэгээр нь бичсэн байгаа. За B A B дээр болохоор ямар ч байсан шууд 10 минутанд нэгнийх нь их нөөцгнийх нь их гээд тус нь бичсэн байгаа байхгүй. Тэр нь бол мэдээж худлаа яагаад гэвэл энэ чинь зарим тохиолдолд энэ ингээд удаашлах хамгийн сүүлрүүгээ 50-аас 70-ийн хооронд болохоор энэ тусгаарлагдаагүйгийнх нь юу н илүү багаар буураад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр нэг нь шууд илүү гэж хэлэх боломжгүй болохоор AB нь бас буруу болчихж байгаа шүү. За тэгэхээр 27 дээр бол D хариулт байсан байна шүү дээ. За 28 дээр. За X group-ээр болохоор ABCD гэдэг нэг квадрат өгсөн юм байна, тий. За тэгээд Y зэг нь болохоор тэр квадратынхаа центр нь байгаа юм байна. Тэнгүүтээ CY зэгүүдийн координат нь болохоор 7 2 1 тэг. Тэгээд харгалзан 7 2 1 тэг юм байна шүү дээ. За тийм бол BD зэгээр дайрж байгаа шулууны тэгштэд аль нь вэ гэж асууж байна те бидраас. За тэнгүүд энэ дэр бол эхлээд нь штэ ерөнхийдөө бол за олж болно, орлуулж болно. За миний хараад тэгэхээр ямар байна гэхээр би slope-ыг олчмаар байгаа байхгүй. Slope-ыг олоод тэгвэл 2 оройг энэ бол 2 оройр адилхан хариулт шүү дээ. Тэрийг нь олоод хасчмаар байна. Дараа нь бол цэг орлуулад олцоход бараг болох бах гэж бодож байна. За тэнгууд яах вэ гэхээр одоо жишээ нь эхлээд би юуныхаа олч та AC-гийнхаа CY-ийн юуг нөхцөн чинь бид нар эхлээд тэр юуныхаа AC шулууныхаа бид нар юуг нь олч болно шүү дээ. Slope-ыг олч болно. Тэгвэл тэр нь яах вэ гэхээр 7 2-д 1 гэдэг чинь одоо Y тэнцвэрийг AX дээр нөхөн B байх хэрэгтэй шүү дээ, тий. За нэг жоохон доошлуулчих. AX дээр нөхөн B байх хэрэгтэй шүү дээ. Гэсэн чинь C цэг дээр болохоор 7 гэдэг чинь 7-г оруулахаа 2 гарах хэрэгтэй гэж чинь 7X дээр нэмэх нь B-ийн тэнцүү 2 гарнаа. 7 A дээр шүү. X-ийн орондыг оруулж байгаа шүү дээ. Дараа нь нэгийг оруулахаар тэг гарна гэсэн чинь A дээр нэмэх нь B тэнцүү тэг гарнаа гэсэн. За тэгээд энэ хоёрын хооронд нь хасчих юм бол 6A тэнцүү 2 буюу энэчнээс A тэнцүү 3-1 гарч ин тэ. B энэчнээс олох юм бол хасах 3-1 гарч байгаа юм байна. За тэгээд яг энэ төслөө бодох юм бол Y тэнцүү 3-1 X дээр X-с хасна 3-1 гарах хэрэгтэй байна. За тэгээд хэдлийн 6 харах юм бол энийг чи ингээд татчих юм бол мэдээж квадратын чинь центр юм чинь мэдээж энэ дээр огтлж байгаа цэг нь энэ дээр перпендикуляр байна шүү дээ, тий. Тэгэхээр хоёр шулуун перпендикуляр байна гэдэг чинь яадаг вэ гэхээр
одоо хоёр слопийн буюу за А гүйцэтгэх нь А1 ч өөрөө хасхныг гарах хэрэгтэй шүү дээ, тий. Тэгэхээр нэг А нь болохоор 3-1 юм чинь 3-1 гүйцэтгэх нь А1 тэнцүү хасхныг гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ чинээс А1 тэнцүү хасах 3 гээд манай юу болохоор тэр шулууных нь болохоор хасах 3 нэг x дээр нэмэх нь b байх хэрэгтэй байна, тий. Хасах 3 x дээр нэмэх нь нэг b байх хэрэгтэй юм шүү дээ. За энэ дээр шүү дээ. Одоо хасах 3 b x дээр нэмэх нь b гэдээ олцсон, y тэнцүү хасах 3 x дээр нэмэх нь b гэдээ олцсон юм шүү дээ. Тэнгүүт яах вэ гэхээр бид нар шүү дээ y цэгийн юг мэдж байгаа шүү дээ, тий. Нэг тэг гэж мэдж байгаа, тий. Нэг цэг дээр тэг байна гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр энэ мэдээж манай шулуу нэг тэг цэгийг тарих юм чи одоо тэрийг орлуулчих юм бол x дээр нэгийг орлуулахаар y тэнцүү хасах 3-ыг үржлэх нь 1 нэмэх нь b тэнцүү y ч өөрөө тэг гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинээс b тэнцүү 3 гарна гэсэн үг. Тэгэхээр хас 3x дээр нэмэх нь 3 тэнцүү y гэдэг тэгштэй байна гэсэн үг, тий. Тэгэхээр энэс зөв хариу нь бол b хариулт болно гэсэн үг. B хариулт болж байна гэсэн. За тэгэхээр 29 дэх болгон дээр болохоор бидэрт ямар ч нэг юу гэд y тэнцүү 3 y тэнцүү ax квадрат нэмэх нь b гэд хоёр системчлэл өгсөн. Тэгвэл яг хоёр бодит тийм шийдтэй байхын тулд А, Б нь ямар утгатай байх вэ, те? Доотлолынхаас аль нь байх ёстой вэ гэсэн байна шүү, те. Тэгэхээр ямар ч y-ийг орлуулад бид нар олчих юм бол 3 тэнцүү ax квадрат дээр нэмэх нь b гэдээ олчихно. Тэгээ энэ чинь тэг тэнцүү ax квадрат нэмэх нь b хасган 3 гэдээ олчих шүү дээ. За тэгмүүдээ энэ чинь бид нар дискриминант нь олоод хоёр солиушнтай байхын тулд дискриминант нь тэгээс их байх юм чинь дискриминантыг олчих юм бол хасах 4 a гүрждэг нь b-гээс хасдан 3 шүү дээ, те. Энд чинь өөрөө тэгээс их байх хэрэгтэй. За хасах тэмдгийг гаргаад биччих юм бол энэ чинь тэмдэг нь байна солигдоод за 4 ч өөрөө шууд хураагч шүү дээ. Тэгэхээр а гүрждэг нь b-гээс хасдаг нь 3 нь юу болох хэрэгтэй вэ гэхээр тэгээс бага болох хэрэгтэй гэсэн үг, те. За тэгмүүд одоо энэ дээр яаж болох вэ гэхээр а нь тэгээс их үед аваад үзчих. А нь тэгээс их үед аваад үзчих юм бол b нь ямар авах хэрэгтэй вэ гэхээр а нь тэгээс хэм чинь b-гээс нь 3 тэгээс бага авах хэрэгтэй шүү дээ, те. B-гээс нь 3 тэгээс бага авах хэрэгтэй. Тэгжээж энэ хоёрыг чи үржүүлэхээр сөрөгтэй гарах юм чам b нь энэ чинээс 3-аас бага гэж гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бол нэгдэх нь. Хоёрт нь болохоор юу вэ гэхээр а нь тэгээс бага үед b нь одоо чигнээс тэгээс их болчихно гэсэн үг шүү дээ. b нь тэгээс их байх хэрэгтэй болчихно гэсэн үг. Тэгэхээр энийг харах юм бол b нь 3-аас их. За тэгвэл а нь тэгээс их байгаа b нь 3-аас бага байгаа шийдэх юм бол эн чинь бол а нь тэгээс их байгаа хоёр шийдэн cd 2 байна. Тэр үед b нь 3-аас бага байх хэрэгтэй чинь энэ дэр 4-ндээ 3 болчих болохоор энэ хоёр биш болчихно, те. За дараа нь тэгвэл а нь тэгээс бага байхад b нь тэгээс их байх хэрэгтэй гэж чинь а нь тэгээс бага байна. Гэхдээ b нь 3-аас их байна гэж а биш болчихно. Энэ дэр болохоор а нь тэгээс бага байна. Гэхдээ b нь 4-өөс их байна гэж чинь 3-аас их байна гэж чинь b хариулт болж байгаа байхгүй. Тэгэхээр 29 дэх зөв хариулт нь бол b хариулт байна гэсэн үг. B хариулт байна. За тэгэхээр 30 дахь болгон дээр болохоор бид ямар нэг хексагон өгсөн юм байна. Тэрнийх нь талбай болохоор 384 язгууртаар 3 square inch юм байна шүү дээ, те. За тийм бол манай энэ тэр хажууд нь байгаа square-ийнх нь талбай нь хэдвэ гэж байна, те. За талбай энэ чинь тал нь а юм чинь энэ чинь бас а энэ чинь бас а авах юм чинь нийт талбай нь бол а квадрат юм байна шүү дээ. Тэгэхээр бидний бодлого бол а квадрат тэнцүү хэдвэ л гэсэн бодлого юм байна, те. За энэ чинээс бид нар яах вэ гэхээр ямар ч хексагоныхоо талбайг нь олоод тэр 384 язгууртаа 3-тайгаа тэнцүүлээ тэнцэнээс а-гаа олох хэрэгтэй юм байна шүү дээ, те. Тэгэхээр а-гаар хамааруулаад бид нар тэр хексагоныхоо талбайг олох хэрэгтэй. За тэгвэл би энийг ингээд хувач эн чинь адил тэр зөв 6 цэгт юм чинь эднээс бүгд гурванууд нь хоорондоо тэнцүү гэсэн үг шүү дээ. Тэгээд дээрэс нь эднээс ч бүгд адилхан өнцгтэй байна гэж чинь нийт томоор энэ 360 градус юм чинь нэг нь болохоор 60 градус болно. Тэгээ адил хажууд юм чинь эднээс бүгд хоорондоо тэнцүү багсан шүү дээ. Тэгэхээр эднээс бүгд 60 градус гээд зөв гурвалж гэсэн үг, те. Тэгэхээр зөв гурвалжны талбайг би олох шаардлагатай болчлоо, те. А талтай зөв гурвалжны талбай. Тэгэхээр а талтай зөв гурвалжны талбайг олох хэрэгтэй болчлоо гэсэн. Тэгэхээр би өндийг нь олох хэрэгтэй, те. Энд чинь өөрөө 60 градус байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ чинээс энийг олохын тулд синус бичих юм бол синус 60 градус тэнцүү юу вэ гэхээр эсрэг энэ буюу за энэ ааш гэдэг мэрэгчтэй аашиг хуваах нь а гэсэн үг. Синус 60 градус ч өөрөө 2-ны язгуурдаар 3-тай тэнцэх хэрэгтэй шүү дээ. 2-ны язгуурдаар 3-тай тэнцэх хэрэгтэй. Үүнээс би аашиг нь олчих юм бол ааш тэнцүү а гүрждэг нь 2-ны язгуурдаар 3 байна гэсэн. За энэ чинээс би одоо нийт энэ гурвалжныхаа одоо энэ талбайг олчих юм да, тий. Энэ гурвалжныхаа талбайг олчих юм бол энэ чинь болохоор өндрийг суураар үржүүлээд 2 дугааш, тий. Тэгэхээр а гүрждэг нь 2-ны язгуурдаар 3 үрждэг нь 2-ны 1 буюу 2 тувааж байна гэсэн үг шүү, тий. 2-ны 1. За энийг цааш нь бодчих юм бол юу вэ гэхээр а квадрат а гурвалж нь болохоор юу вэ гэхээр 4-ний язгуурдаар 3 а квадрат болно гэсэн үг. За тэгээ эн чинь 6 шиг байгаа шүү дээ. 6 шиг тэнцүү байгаа юм чинь. Тэгэхээр нийт а тэр нэг хексагоных нь болохоор юу вэ гэхээр 6 гүрждэг нь 4-ний язгуурдаар 3 а квадрат буюу эн чинь өөрөө 2-д нь хураагдаад 3 язгуурдаар 3 хуваах нь 2 а квадрат. За эн чинь юутэй тэнцүү үлээ? 384
язгуурдаа 3-тайгаа тэнцвэр шүү дээ. Энд чинь манай хисконы талбай. За энэ чинээс бид нар А квадрат олох юм бол нөгөө тал руу бодцонгууд энэ нь болохоор 256 гарч байгаа. 256 гарч байгаа. Тэгэхээр энэ тэр юуны square-ийн талбай болохоор 256 square inch байсан биз дээ. Square inch байсан байна гэсэн. За тэгэхээр олоод тэр талбайг нь олоод тэнцвүүлж байгаа гэсэн үг шүү. За. За тэгэхээр бас энэний 20 дугаар хэсгийн юунд дуслаа. Multiple choice гэх дуслаа. Одоо ерөнхийдөө gradient-ийг орно гэсэн үг те. За 8 бодлого болцсон. За coastal geologist за тэр нэг одоо тэр 72-ийн нь юу нь болохоор ингээд 1.5 feet жилд 1.5 feet тэр ингээд илэгдээд байгаа юм шүү дээ. За тэнгуүтээ 21 feet тэр илэгдэхийн тулд нийт хэдэн жилиг авах вэ гэж дээ. Тэгэхээр жилд 1.5 гэж 21-ийг шууд 1.5-таа хуваачих юм бол нийт хэдэн жил гарна шүү дээ, тэ. Тэгэхээр 7 гэдэг чинь дээр 14 юм уу, тэ. 31 дээр нь тэгэхээр 14 жилийн дараа юу болно гэсэн үг. 21 feet илэгдэнэ гэсэн үг, тэ. За 32. 32 нь болохоор нийт HRs and за H цаг тэгээ 30 минут нь болохоор 450 минуттай тэнцүү юм байна шүү дээ. Тэгэхээр H-ийг үрждэг нь 60 чинь нийт минут нь гарна, нэмэх нь 30 чинь болохоор юу вэ гэхээр 450-тай тэнцүү гэсэн үг шүү дээ, тэ. За энэ чинь 30-аа нөгөөж гаргачих юм бол 60 H нь болохоор 420-тай тэнцүү. Энэ чинээс H нь болохоор 6 гарч штэ. Тэгэхээр 6 цаг байсан байна гэсэн үг. 6 биш 7. 7 шүү, sorry. Буруу бодчихлаа. 7 цаг 30 минут өөрөд 450 минутыг илэрхийлэх юм байна. За тэгэхээр бас амархан бодлого байсан байна. За 33 дээр 3-6 гэдэг зэг болохоор энэ функцийн граф дээр байд юм байна. Тийм бол b нь ямар утгатай гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 3-ыг орлуулчих л да шууд. 3-ыг орлуулсан 6 гарах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x-ийн оронд 3-ыг тавихаар 3-ыг үрждэг нь 3-ын квадрат, хасах нь 3b, нэмэх нь 12, тэнцүү 6 гарч ийнэ гэсэн. За эн чинь өөрөө 9 27 дээр 36-ыг нэмээд 3b-г нэгж гарчих юм бол 39-өөс хасдаг 6-ыг 33 тэнцүү 3b болчих юм ба штэ. Энд чинээс b тэнцүү 11 байна гэсэн. Тэгэхээр 33 дээр 11 гарч ийнэ гэсэн тий. За 34 дээр за нэг семестр Dog Laura 2 болохоор нийт 250 цагийг болохоор Tutoring Lab нь болохоор зарцуулсан юм байна. За тэгмээдээ манай энэ нь болохоор 40 цагаар илүү Laura-гаас 40 цагаар илүү зарцуулсан бол Laura хэдэн цаг зарцуулсан бэ гэж штэ. За би тэгэхээр Dog-ыг ингэ биччихээ, дээгээрээ тэмдэглэжээ. Тэгээ нэмэх нь нийт зарцуулсан цагийн дээгэр тэмдэглэж байгаа шүү. За Laura-ыг ингэ тэмдэглэж, энэ нь болохоор 250 цаг гарах хэрэгтэй шүү дээ, нийт. За тэгмээдээ нэмэх нь болохоор Dog нь болохоор яасан бэ гэхээр Laura-гаас 40 цагаар илүү цаг зарцуулсан юм чинь дээд тэнцүү L дээр нэмэх нь 40 болох хэрэгтэй шүү дээ. За тэгээд энийг буцаад дээд нь орлуулчих юм бол L дээр нэмэх нь 40, нэмэх нь L тэнцүү 250 гээд энэ чинээс 2L дээр нэмэх нь 40-д 250 гэхээр 2L тэнцүү 250 болчихно тий. Тэгэхээр энэ чинээс L бол 210 болчихно шүү дээ. 40 хасагдаад 210 болчихно. Тэгэхээр энэ чинээс 100 L нь 105 байна гэсэн. Тэгэхээр 105 цагийг Laura тэр лаб зарцуулсан байна гэсэн. За 34 бас амархан бодлого байсан байна тий. За 35. За нэг initial deposit нэг saving account болохоор нэг эхлээд initial тийм мөнгө байсан юм байна те. За тэгвэл тэр saving account-тай болохоор ерөнхийдөө ингээд same нэг тодорхой fixed нэг тийм мөнгийг ингээд хийгээд байсан. За тэгэнгүүт энэ дээдлийнх нь тэгшлэл нь болохоор энэ нийт байгаа тэр нэг $8-оо тэгвэл Т жилийн дараах тэр нэг Т weekly Т юуных юм бэ? 7 хоногийн юм байна те. Тэр 7 хоногийн юу байсан юм шүү. За тэгвэл 7 хоног тутам нэг 7 хоногийн Т-гээр тэмдэглээд за тийм бол Jane тэр одоо нэг initial deposit нь хэд байсан бэ гэдгийг асууж штэ. За тэгвэл ерөнхийдөө энэ Т чинь 7 хоног гэж чинь 7 хоног болгон $18 ингээ хийгээд байгаа. Тэгээд 18 Т гэдэг чинь нийт тэр юугаа илэрхийлнэ гэсэн үг шүү дээ. 18 Т гэдэг чинь хэсээд байна гэсэн. 7 хоног бол 18-аар хэсээд байна гэсэн. За тэгвэл initial нь болохоор юу илэрхийлж байгаа гэхээр энэ 15 илэрхийлнэ шүү дээ. Ардын сул коэффициент нь тэр initial-га дандаа илэрхийлдэг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ дандаа $15 бол тэр initial deposit нь байна гэсэн.
За 36 дээр. За 36 дээр нэг тойрог гэсэн юм байна. Тэгээд өв нь болохоор тэр цэрэглэгийн центр юм байна. Тэгээд LMN гээд хоёр ташинт буюу юу гэсэн үг шүү дээ. Шүргэгч хоёр шулуун байгаа юм байна. За LN цэг дээр шүргэж байгаа цэгүүд байгаа юм байна. Тэнгүүтээ ийм цэг дээр огтлж байгаа. За тэнгүүт манай тойрогийнх нь болохоор circumference нь юу вэ гэхээр 96 бол LN тэр нөгөө нэг жижиг аркийн minor arc буюу энэ жижиг талыг нь ярьж байгаа шүү. LN arc гэхээр ингээд хоёр дахьтай байж болно шүү дээ. Нөгөө чигээ явж болно, наашгаа явж болно. Тэгэхээр LN minor arc гэхээр энэ бага талыг нь ярьж байгаа буюу энэ талыг нь ярьж байгаа гэсэн шүү. Энийх нь урт нь хэдвэ гэдгийг асууж штэ. За тэгэхээр энэ дээр шууд нэг томьёо байт юм а. Энэ юу гэхээр хэрвээ энэ шүргэж байгаа цэг дээр нь тойргийн төвөөс натах юм бол энд 90 градус, энд 90 градус гэдэг хэвгүй. Тэгэхээр тойрог дээр энэ шүргэж байгаа юм бол энд 90 градус, энд 90 градус шүү. За шүргэж байгаа юм бол. За тэгээд энэ дээр 90 гэдэг чинь 180 болчихно. Энэ дээр 60 гэдэг чинь энд байгаа нь 120 болчихно гэсэн үг шүү дээ. 120 градус гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө нийт 360 градус, 120 градуст нь харьцуулна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө 3 харьцаатай гэсэн үг. Энэ чинь болохоор 240 градустай. За тэгэхээр нийтдээ circumference нь 96 юм чинь 96 юм чинь нийт одоо 3 дахин багасч байна гэсэн үг шүү дээ. 360-аас нэг нь би 120 болгочихно гэж 3 дахин багасч юм буюу 3-т нь хуваачингууд энэ чинь 32 энэ болохоор тэр нэг alien minor arc-ийнх нь юу болгоо гэсэн үг шүү дээ. Нөгөө талаас одоо 240 ч өөрөө 2 дахин хэм чинь 64. Тэгвэл 64 дэх 32 нэхэр 96 яг гарч байгаас те. Alien нөгөө minor биш major arc нь болчих юм бол 64 гарах хэрэгтэй байсан болчихно гэсэн үг. Тэгээ 32. За тэгэхээр энэ зүгээр пропорцлол олчж байгаа шүү. За эсвэл нөгөө нэг шууд альфа гүрждэг нь арч нь манай юу байх хэрэгтэй гэдгээр бас бодчих болно. Тэр чи юу вэ гэхээр одоо 2p гүрждэг нь арч нь болохоор мэдэрт 96 гэж өгсөн юм ба штэ. Тэгвэл нөгөө талаас болохоор p биш одоо энэ чинь болохоор ерөнхийдөө 2p 2-ны 3-ны 2p гүрждэг нь r байгаа штэ тий. Тэгэхээр эн чинь өөрөө нэг x гарах хэрэгтэй гэдэг энэ хоёрыг хооронд нь харьцуулчих юм бол 2 харьцаатай 3 харьцаатай болчих жоогоосаа тий. Энд чинь шууд x тэнцүү 32-ыг олдчихно гэсэн. 2p r-ыг хувахан 3 буюу тэр чинь 32 болчихно гэсэн үг шүү дээ. За 37 38 хоёрын дандаа ингээд хоорондоо хамааралтай бодлого байдаг тий. За нэг бодолс нь болохоор яасан бэ гэхээр нэг тийм rare ховор нэг тийм спесиг нэг тийм плантыг болохоор ингээд яасан биш дээ. За ерөнхийдөө тэр нэг хоор нэг юу болохоор плант нь болохоор тэр ургамал нь болохоор яасан бэ гэхээр 3000 ширхэг байгаа юм байна тий. 3000 ерөнхийдөө байгаа юм байна. За тэгвэл энэ юуных нь болохоор population болохоор өсгөр өснө гэж таамаглаж байгаа. Тэгээд тэр өсөх нь болохоор яаж таамаглаж байгаа гэхээр энэ томьёогоор таамаглаж байгаа юм байна шүү дээ тий. Энэ формулагаар таамаглаж байгаа юм байна. Тэгээд энэ болохоор энэ жилийнх тэгээд ерөнхийдөө энэ жилийнх нь тооноос нь дараа жилийнх нь тооног нь хамаарлалт олж байгаа юм байна. За тэгмээдээ К болохоор нэг тэр нэг тогтмол тоо юм шүү дээ. Тогтмол тоо байгаа юм байна те. Тэр нэг юу planting environment тэр support хийж чадах тэр нэг тоо байгаад байгаа юм байна. За тэнгууд 2 years from now if за K-ийн 4000 гэж өгсөн юм байна. Тэнгүүтээ бид нар болохоор 2 жилийн дараах юуг нь олоо гэж те. Одоо бол 3000 байгаа шүү дээ. Тэгэхээр эхлээд олчих юм бол 3000 дээр олно гэсэн. За 3000 дээр томьёондоо игээд олчих юм бол 3000 нэмэх нь 0.2-ыг үрждэг нь 3000 үрждэг нь нэгээс хасдаг нь 3000-ыг хуваах нь 4000 тэ. За энэ чинь би олох юм бол юу вэ гэхээр 3000 дээр нэмэх 0.2-ыг юу орсон 600 дээр 4-ний 1 гэхээр 150 гэхээр нийт 3150 юу дараа жилийнх нь популяшн бол тийм болно гэсэн үг шүү дээ. Тэгээ 2 жилийн дараах гэсэн чинь одоо дахиад 3150-ыг орлуулна гэсэн үг шүү дээ. 3150-ыг орлуулна. За дахиад 3150-ыг орлуулчих юм бол 3150 дээр дахиад нэмэх нь 0.2-ыг үрждэг 3150. За дахиад үрждэг нь нэгээс хасдаг нь 3150-ыг хуваах нь 4000 оноо гэсэн үг шүү дээ. За тэгэхээр энэ бол манай нийт төр популяшныг хэлж байна гэсэн. 20 жилийн дараах. Энэ чинь болохоор 1 жил шүү дээ, тэ. Энэ болохоор 2 жил.
За тэгвэл энийг одоо за шууд тооны машиндаа бодож штэ тий. Тооны машинд бүгдийг нэгээ бодож байгаа. Энд дээр болохоор хэд гарч байгаа вэ гэхээр 3284 гарч байгаа юм байна тий. Хамгийн ойролцоо бүхэл тоглоом раунд хийж байгаа штэ тий. 3284 гарч байгаа юм байна. За 38. За ерөнхийдөө одоо харах юм бол энэ K-г хэсэх юм бол энэ нэг тэр environment нь хэрэг support хийж чадах тэр тоог нь хэсэх юм бол эн чинь ерөнхийдөө нэглүүд өгөх шүү дээ. Энэ хэсэг нэглүүд өгөх буюу энэ артын тоо чинь улам ихснэ гэсэн үг шүү дээ. За тэгэхээр тэрийг хэлж гэсэн үг. Улам илүү хэсэхийн тулд тэр нэг юуг нь тэр K-г нь хэсгмээр байгаа юм байна те. Тэр ургамлын юм болохоор за ерөнхийдөө одоо тэгвэл 3000-аас энэ жил 3000-аас дарааш 3360 болгохын тулд тэгвэл тэр K нь ямар байх вэ гэдгийг л асууж байгаа юм байна шүү дээ биднээс. За тэгэх юм бол одоо шууд эсрэг нь 3360 тэнцүү энэ жил чи 3000 байгаа. Тэгээд нэмэх нь 0.2 өргөжлөн 3000. Тэгээ хуваах нь за өргөжлөн дахиад нэгээс сэтгэм энэ жил буюу 3000-ыг хуваах нь K байх хэрэгтэй юм байна шүү дээ тий. За тэгэхээр энэ чинээс энийг гаргаа хасчих юм бол 360 тэнцүү 0.2 буюу за 600 гүрждэг нь нэгээс хасдаг нь 3000-ыг хуваах нь K. 3000-ыг хуваах нь K байх хэрэгтэй байна. За энэ чинээс дахиад ингээл олоод 6 хуваагаал олчих юм бол 0.6 тэнцүү нэгээс хасдаг нь 3000-ыг хуваах нь K юм байна шүү дээ тий. За тэнгүүд энэ чинээс одоо нэгийг гаргаа нөөж гарч байгаа бол 3000 тэнцүү 3000-ыг хуваах нь K тэнцүү 0.4 гарна. Энэ чинээс K нь болохоор тэнцүү 3000-ыг 0.4 хуваана гэсэн үг тий. 3000 0.4 хуваана. За энийг тооны машинд олчингууд юу гарч байгаа вэ гэхээр энэ чинь 7500 гарч байгаа юм байна шүү дээ. 7500. 75000 биш шүү. 7500 шүү. За тэгэхээр нийт 7500 тэр K-ийн 7500 байж энэ жил 3000 байсан нөгөө нэг нийт population дарааж 3360 болно гэсэн тэр ургамлын тий. За тэгэхээр ингээд энэ үрээд тэр mock test тийм анализ дууслаа. Тэгээд бас өөртөө сайн өөр аргууд бас байж магадгүй шүү. За тэднээсийг нь өөртөө бодоод те харин зүг гарч ивэл ерөнхийдөө тэр аргуудаа бас ашиглаад дараад нь илүү хурдан бодож явах юм бол бас те тэр аргаа бодож бодно гэсэн. Ерөнхийдөө маш олон арга байгаа шүү дээ. Нэг бодлогыг бодох одоо бараг 1000 арга байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнээс хамгийн хурднуудыг нь олоод өөрийнхөө аргандаа таснаа гэсэн шүү. За тэгээд дараа уулзлаа. Баяр таа.